Одоо гэрэл нэрлэгөө камер их л тэгж хэлээ. За тэгээ hey guys бүгдээрээ энэ өдрийн мэндийг хүргэе. Car podcast-ийн нэгэн дугаар яг энэ pop up хийж гарч ирж байна. Тэгээ энэ удаа pop up ихтэй маш сонирхолтой зочинтой. Батрын мөнхчин as you know forex millionaire and the president and co-founder of MOT Wealth Holding Corporation. Holding Corporation, right? Yeah. Academy. Ямар сайн апгрейд хийх юм бэ? Yeah. Yo, yo, yo. What's up? It's your boy Mungchun, aka MOT, aka the founder and president. Red Switch болчихсон юм шиг. Бүгдээрээ сайн уу? Юу яцгаа? What's good, bro? Би ер нь жоох swag гэдэг шүү дээ. Тэгээд unit trend. Тэгээд цаг бол alt. Time is gold. Тэгээд цагаа зарцуулаад нэг цагаан Tekar podcast хийсэн нь маш их баярлаа. Of course. Мэдээж энэ бол тэгээд гоё чөлөөтэй юм байл болох орж дэмжихийг л боддоо шүү дээ. Мангар хөөрхөн шинэлэг юу? Одоо ингээд хоёулаа тэгээд машинтай явах газар руугаа яваа те. Цаг химнэ тэг ингээ бас ингээ юм ярэ болж байгаа хэрэг мултитаскинг. Right. Одоо яг үе цаг үе тохирсон те. Тэгээд нарлаг Лос Анжелос. Тэ. Налагаал нартай байж гин. За тэгээд халуун болчихлоо шүү дээ бүр хоёрт. Яг буцаа 100 ирцэн байна те. Өнгөрсөн 3 өдрийн өмнө лөө би чин дааралсан ча. Халаалт малалт бараг асааж унтаац ч өглөө усаад ирсэн шүү дээ. Амар халуун болцсон бай те. Шок норсон шүү. Дэлхийн дулаар л ой те. Зүртэй зүртэй бай. Global climate changing надад хүртэл энд амар мэдрэгч юм. За хоёлаа түгэн сүртэй сүртэй юмнаас эхлэх үү. Амар тийм. Юу яа. How's business, bro? It's good. Сайн байна. Business vacation аль нь яваад байна? Vacation дээр business дээр. Яг та миний юу ч ажилчаа азар гэх юм уу, авиасаар ч гэх юм уу тэгээд дэлхийн хаан ч үсэн надад интернет компьютер л байж байгаа юм бол ажиллаа хийчих болдог болохоор тэгэл гоё ажиллаа гэж арилж байгаа хийгээл сүүлийн үед крипто зах зээл дээр нэлээд сайн арилж чинь крипто айгүй гоё profitable ашиг шимтэй байгаа тийм савлгаач өндөр бид нар нөгөө арилжаач хүмүүсийн хувьд ч савлгаа л өндөр байх юм бол өсөлтнөөс ч уналтнаас ч сайн ашигтай арилж чаддаг тэгэл ажиллаа хийгээл амраал нэг Монголд байсан стрессээ гоё гаргаж аваад чи бич мичтер очиход 72 мэрэг дээр жаргаал гоё л шүү 50 ингээ тайвширч чадчихна үү амар гоё тайв Бүг Монгол цангал явчаад инсторинг нахаар заримдаа яг яадам бэ? Бүг үнээр хэцүү байгаа юм байна гэж боддоо шүү дээ. Харин. Гэхдээ би жоохон юу яасан байж магадгүй. Яг нөгөө Монголын нөхцөл байдлыг бас жоохон ойлгож хүлээж авахгүй хэтрхийн нөгөө өөрийнхөө өмнөх амьдралд дасгаж байлгах гэдэг адилхан байлгах гэдэг. Тэгэнгүүт чинь бас тэр чинь шал өөр нийгэм, өөр ёс заншил. За тэгээ шал өөр хөгжил байхад чинь би шууд ингэ бас Америктэй харьцуулаадсэн ч биш магадгүй л мэдээж биднэрт бол өсөж дэвших цаашид хөгжих илүү урагшлах зүйлс бол зөндөл байх байх уу тэгээд тэгэхээр одоо эргээ ботход бас за бас нэг амар хий дэмий бас зарим зүйл төр бол бүхэмсэн юм шиг санагдлаа. Санагдсан шүү тэ. Тэгээд одоо мэдээж Америкт ирээд бол нөгөө өмнөх 10 жил амьдэрсэн амьдралын хэм маяг бүх юм гоё юм оо easy гоё юм convenient буюу одоо юм болгоно нэг тийм одоо зовоод байхгүй Монголд ч юм бол ингээд дэлгүүр гарах гэж л зовчдаг хөөхгүй очоод замын төвчрийн наацхан орн очоод зогсоол олдохгүй нэг бухимт нь дэлгүүр дотор ороод нэг бухимт нь хүзүүн дэж нэг нөхөр амьсгал нь хажуудлаас ингэж орж ирнэ тэгээл очоод касан дээр бичүүлэл яангууд юм торонт хийж өгөхгүй тэгээл ингээд бухимт нь ингээд юу юм тэгээ сайн яг чиний нэг одоо тэгээ нэг юм energy level чинь нөгөө нэг ингээл зарим хүмүүс олж байгаа шүү дээ Instagram орчин story гоо. Яа ингээд гэхэд одоо амар ингээд saddle авцсан. Тэгээд ер нь одоо бодоод ахын би бас шууд утгаар нь хамаагүй бас ингээд өмнөх lifestyle-тэйгээ харьцуулаад үзсэн юм уу да бас нөгөөдлөөс нь хараад бас болохгүй юмнууд байх шүү гэдгийг ойлгоцсон тийм ингээд хүн ингээд нэг дараа нь харахаар тэгдэж нэг ингээд за нэрэл их ч юу гэдэг. Тэрийг харж ин гэдэж байгаа бас. Угаасаа тийм үү. Угаасаа гэхдээ яг одоо бисаа Монголд очичоод Монголд бол ингээд бүр мөсөн гэр бүлээр нүүж очичоод тэгээ буцаж бас Монголоос гарч яваад ингэнгүүт чи яг хоёр талаас ингээд юмыг харах үнцэг өгч байгаа байхгүй. Тэгчиж бас яг уу Америкт ирээд бүх юм тайван амархан амархан тэ гоё байна. Гэхдээ бас нэг бодлын уйтгартай байна. Америкт ингээд угаасаа би одоо юу гэдэг энэ орнд хийж бүтээх одоо хувь нэмрээ оруулах юм бол угаасаа нэг байгаад тахгүй. Америк бол зүгээр надаас авдаг татвараа л авна. Тэ тэгэл
болоо. А гэтэл яг Монголын хувьд ингээ очихлоор бас би өөрөө нийгэмдээ үзүүлэх хувь нэмэр өөрчлөлтийг бас авчирч болох тэр хувь нэмэр дээрээс нь найз нөхөд гэр бүл тэднэртэй нөлөөлөх нөлөөлөлт за тэгэл бас нэг өөр нэг хідэн хүний амьдралыг бас сайхан болгочих тэр боломж бол харагдаад байгаа учраас би бол одоо Монгол руу буцаж явна тэгээд илүү гоё Монголд амьдрах нь болоо сонирхолтой санагдаад байгаа шүү. Америкт энд бол тэгэл явах. Далайн эрэг дээр хөвтүүл хөвтөн. Гэхдээ яг нэг одоо нөгөө залуу байгаа үед чинь нөгөө буцлаад илүү гоё тийм сонирхолтой амьдрсан зүгээр л тай. Монголоос Монголд бас очингуудаа тэг буцаад Америкт ирээд тэнгууд ингээд нөгөө хоёр лайфстайлаа чи буцаад ингээд одоо харьцуулж үзэж шүү дээ. Тэнгууд ингээд бас нэрэж нэг талд нь юм авах юм байна. Нөгөө талд нь юм байна гэл тээ. Гэж хэлж байгаа аль болох одоо энэ ч яг нэг юм бүр ингээд хөсөөд амьдрах гад ах та бас онц биш. Яг Монголдо байвал илүү гэж харж байна тээ. Тий. Яг хо зүгээр одоо миний амьдралын одоо стейж гэдэг юм уу шат чотод ч ингээд энд Америкт бол юм сурч боловсрох гэж ирсэн. Дээрээс нь нөгөө боломж opportunity хайж ирсэн. Тэгэхээр юугтэй за сургуулаа төгсчлөө, боломжрлоо эзэмсчлээ. Сурах юмудаа сурчлаа. Тэгэнгүүтээ бас дээрээс нь одоо financial stability буюу санхүүгийн тэг хувьд бас тодорхой хэмжээнд гой болох эрхчлөөнд хүрэх тэр юмыг хайж исэн, хүсэж исэн бол бас тэр төвшөндөө ч гэсэн хүрчлээ. Тэгэнгүүт одоо ингээд яг юу сони юм бэ? Гэт нэг хүний дараа дараагийн угаас үе шатууд байна л та. Аз жаргалыг авчирдаг үе шатууд гэхдээ тэр үе шатууд ингээ харахаар одоо ингээд за яхавтай ингээл нэг гоё амьдрал нэг гоё хаавсанд ингээл Америкт гоё орчин дотор байгаа л. Тэгэл ингээл өдрө болгон адилхан арилж байгаа хийгээл ингээл мөнгөө хийгээл ингээл байгаа дах бол надад одоо ингээ өөртөө санагдаад эхэлчихэж байгаа хөөх. Тэгэнгүүт Монголд очиод ерөөсөө хөгжөөгүй байгаа, эхлээгүй байгаа тэр зөндөл хөгжүүлэх одоо юмнууд манад байна. Ялангуяа хөрөнгөний зах зээлийн хувьд санхүүгийн чиглэлээр бол тэгэхээр тэр бүхнийг хөгжүүлээд нэг юм түүхийн нэг хэсэг болоод явсан нь арай тэр нөгөө аз жаргалын үе шат амьдралын үе шатууд дээр одоо тэрэн дээр л би ирээд байгаа юм болоо гэж ойлгосон. Тэгэ тэрийг болохоор Монголд байхтаа болохоор тэрийг нэг ойлгохгүй за буцаж одоо Америкт гоё амар тайван гоё амьдарч ирсэн. Америктаа ч гэсэн ингээл одоо хурдны замаараа спорт машинтайгаа давхих болол маш гоё байдаг гэл тиймэрхүү жижиг сажиг юмнууд амар санажсэн бодвол яг буцаж Америкт ирэнгүүтээ аа чинь бас нэрээ бас л жоохон өдөртөө л амьдрал байсан юм байна штэ. Би одоо бас энийг мартсан байх шүү гэдэг дахиад нэг тийм өөртөө reminder буюу санамж бол өгчөж байгаа хөөх. Тэгэнгүүт одоо Монголд буцаж очоод амьдраад ингээд байнгут чинь нөгөө өдөр тутмын стрессийн юмудаа бас жоохон тоохгүй тийшээгээ хандах илүү нөгөө том зураг, том зорилго, том мөрөөдөл тэр юу хийх гээд байгаа гэдэг тэр илүү фокуслох болол гэж бодчих. Монгол бол яг шинэ бизнесийн хувьд ч юм уу эсвэл гадаадаас ингээд юм сурч мэдээд ирсэн тэрийгэ хөгжүүлэх гэсэн залуучууд бол үнэхээр диваж ингээ ороо. Тэгээд ч Монголд одоо шинэ бизнес хийх гэхээр манайхан ч айгүй хүлээж авах чадвар айгүй өндөр. Тэгээд шууд ингээд ер нь бол шинэ бизнесийн диваж нада. Тэгээд одоо нэг гой цоошин эрстран одоо Монголд байдаггүй эрстран үүчтэй нэг гой одоо бол Монгол нэг гой Мексик одоо эрстран бол байхгүй санагдаад тийм нэг байгаа нь бол явхтэй гой тийм гой хоолтой бол биш гэхдээ гой орчныг бүрдүүлсэн хүмүүс их ордог тэгэнгүүт яг гой амар гой амттай Мексик эрстран байгуулахад л гэл залуучууд бол өөртөө шаваал шинэ бизнес бол яадаг вэ юу шеф нь ямар Монгол руу одоо тэнд байгаа юу тэр чинь Америк төхөр хаа. Мексик Америк төхөр. Тэр өөрөө бол яг тийм нэг Мексик олон спешиалти юм биш болохоор. Нэг тийм гоё флэвштэй амттай сангатай шүү дээ. Тэгэхээр Монголд бол хийх юм бол маш их байгаа. Би бол яг тэгж бодоод тэгээд ер нь Монголдо үзье та гэж бодсон. Тэгээд бас энэ чинь татварын орчин чинь Монголд аягүй айтаахан шүү дээ. Америкт бол мангар өндөр татвар тал. Одоо энэ Джо Байден чинь татвар нэмжин. Тэгээд тэр бүр нэмээд тэг бүр хит болсон гэсэн бэ. Улсаас авч байгаа татвар нь 30%, мужаас авч байгаа татвар нь 10%. Тийм нийтдээ бараг 50-60% татвар төлөв. Fuck that shit. Би бол зовж мөнгө олж тэ нойроо хугаслан байж нэг хэдэн төгөр доллар олонгоо тэрнийхээ талыг нь зүгээр Америкийн засгийн газарт өгнө гэдэг бол надад бол бас хайрын санагдаад байна. Тэгээ энд юу чи буцааж авахгүй шүү. Чи имлэгт үнгүй үзүүлж чадахгүй. Тэгээл нэг хэсэг доо ингээ гудамжаар зүгээр хөвтж байгаа гаруудыг л чи тийчээж байгаа хөөх. Тэгэхээр тэрэнд бол надад таарч тэрний оронд Монголдо очоод өрхөдөө мөн хөгчиж ядж байгаа улстай татвараа төлөө 10% шүү дээ. 10% татвараа төлөө тэгээд сайхан ирээдүйн хөгжилт цэцгэлтэнд өөрийн хувь нэмрээ оруулаад явах чинь бол надад бол одоо бол ёстой сайхан саа гэж байгаа.
Тэгээ чи хэсэг хугацааны дараа хожим дээр ингээ эргэ харахад бас нэг юм хөв нэмрээ оруулсан те. Скорндо хээ энэ татвараас чи би төлөөд одоо энэ улсын хүмүүс ийм байдалд хүрчлээ те. Тэгэхээр бас тэгмэд одоо төрний нэг нэг юу ингээ цай те travel аялж уурчилж ингээл бас хүн ер нь ингээ трипгээл аялаад явхад бас юмнууд их бодогддог те. Тэгээд магадгүй сая чиний ярианы сонсож байгаа юм чи ингэж болж байгаа байхгүй. Монголд байхдаа зарим нэг чиний бодлуудаа нэг анзаараагүй ч юм уу эсвэл буцаж ахиж бодоагүй байсан бол аялж явахдаа бодсноо чи те. Нэрээ бас ингэ бацаад чөл юм биш үү гэд бодол байгаа мөчлөө бид нар бас тэрийг нэг яг ингэж одоо нэг фокуслгүйгээр орхитолцсон байдаг те. Тэгэхээр аялаа явж явахад ер нь юу ихэвчлэн бодогддөг вэ? Эсвэл юуг илүү ажиглаж анзаардаг вэ? Сая сүүлд Монголоос гараад Дубайд очисон өнгөрсөн 2 сард. За одоо 2 сарын л өмнө юм да. Тэгээ Дубайд очиход Дубай бол зүгээр ингээд юу ч байхгүй хэлсэн цөлд ингээд зүгээр тийм одоо өөр гариг шиг тийм ингээд орчин бүрдүүлсэн байгаа хөөхгүй. Тэнд бол би очиод ингээд чөт дэлхийгээс гарчгүй яач вэ гэдэг тийм филинг бүр ингээд хүнд өгч чадчих жоох. Тэгж амар бүтээж ингэж нөгөө цогцлоо чадсан маш богинохон хугацаанд. Аа. А тэгэнгүүтээ Дубаяас гараад тэр Ritz Carlton-гийн элсэн цөлтөр байгаа нэг амралтын газар очсон зэн зүгээр элсэн цөлтөр айгүй хөөрхөн хөвгчүүлт хийгээд тэгснэ айгүй гоо амралтын газар бий болгоод жуулчдыг авчираад өдрийн $600 бизнес хийж чадчихаг байхгүй. Амар гоо. Тэр зүгээр юу өөр өсөн гэхээр жоохон тэр барилгуудын дизайн, тэр тогтчлт мөхчлт бол арай гоё хийцээ. Тэгээ үйлчлэгээ сайтай, хоол унд сайтай тэгэл болоо. Тэгэнгүүт манай Монгол юугаар дутдсан бэ гэж би шууд бодож байгаа хөөе. Манай Монголд ч урагшаага зөндөө говь байна, тийм ээ, элсэн зүйл байна. Тэгэнгүүт тэнд яг тиймэрхүү байдлын адилхан тэр Дубайн Ritz Carlton-ы Дубай шоу тэр Арабын Эмиратын элсэн зүйлтэйгээр Ritz Carlton-ых шиг адилхан тийм амралтын газар говьд хийхэд хятадуудыг бол маш олноор нь авчираад бол жинхэнэ зэрлэг мөнгө хийх боломж бас тэр чинь туризмээр маш их мөнгө улстай оруулах боломж бол ингээл харагдчихаг байхгүй. Тэгээд ингээд ер нь харьцуулт хийгээ хараад тахаар одоо шинэ бизнесийн боломж чинь бол угаасаа тэр шинэ бизнес нь хөгжөөгүй юм уу? Муу хөгжөлтэй газар шинээр орж ирэх эсвэл байгаа бизнесийг хөгжүүлэх зарчмаар гарч ирдэг шин. Тэгэхээр Монгол бол яг тэр боломж бол бүр 100% байдаг байхгүй. Айл жуулчлал тал дээр угаасаа яг одоо бас чиний харсан шиг тий тэр урд байгаа нэг эсэн цэлүүд дээр бас яг ийм концепт босгоход ямар ч асуудалгүй үстэй тий ямар ч асуудал واخхой тий тэр бол одоо аймгийн иргэдийн хурал тэгэл сумын засаг дарга маргаа зөвшөөрлийг аваад тэгэл тэндээ сайхан барайл тэгэл маркетинга сайн хийгээл урагшаа хятадуудыг сайн оруулж ирж жуулчлуулаад хойноос орсуудыг оруулж ирж жуулчлуулаад тэгхийн бол тэд нар чин хаавээс Арабын Эмират руу 10 хэдэн цаг нисч очиж тэнд илсэн цөлд очих шаардлагагүй байх. Яа ингээ хойхон байгаад байгаа юм бэ? Тэгээ ингээ харахаар байлгүй байх уу? Бид нар ч одоо ингээ яг хуу манайх одоо хятадуудыг оруулж ирээ жуулчлуулаад их мөнгө ингээ хятадаас аавна гэхээр бас зарим нь тэгэл нөгөө цээжид илтсэн гарууд нэстэй. Хожаа нар гэхгүй шүү гэхэл байх. Гэхдээ бид нар яг Монгол улс цаашаад хөгжих одоо эдийн засаг тэлэх хүмүүс сайхан амьдралтай болохын тулд Монголын эдийн засаг сайн байх хэрэгтэй тийм ээ. А дотоодын нийт бүтээгдэхүүн өсөх ёстой. Нэг хүнд ноогч байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн GDP бол өндөр байх хэрэгтэй. Бид нар тэр GDP-г яаж өсгөх юм бэ гэхээр одоо их 70-аад гарцгүй хил хаагдмал ингээд ийм хоёр улсын дотор хаагдмал улсууд бол тэр хоёр улсаасаа л маш их бизнес оруулж ирэх хэрэгтэй. Тэгээ бид нар одоо урагшаа нүүрсээ зөөгөөд хятадуудаас нэг 90% нүүрсээ зараад нэг бизнес олж шít. Гэтэл бид нар хятадуудаас бас өөр бизнес олох арга зам бол бид нар зөндөө баг. Тэр нь бол аялал жуулчлал бол бүр номер 1 2-оор орж ирнэ гэж бол би хараалах. Даанч тэрийг тэгээд гэтээ яг бай надад бас бодсон юм байгаа. Тэр элсэн цөлд нэг тийм резорт хийчих та гэсэн бодол бол байгаа шүү. Амар тасарсан пүүл мүүлтэй тэгээд юу өвлөн тэнд очиж машинаар ингээд нөгөө оффроуд машин шиг унаа давхтаг тэгэнгүүтээ зун нь очоод тэнд цүм пүүл бари мари болдог тэгээд бүр амар гоё юм резорт хийчих юм бол дуусаа. Бро мөнхчэн чи угаас тэ маа мөнхчэн жоохон юу штэ. Фэнси яваад таш. Тэгээд тэр пүүл бизнес Канкун, Мехико. Мехико тэр баг арал мар тултай авцсан тэ хом хэд байх шиг. Зүгээр баг ньюс дээр гарсан. Одоо бас ингээд тэндээс юу харагдсан? Юуны ньюс дээр гарсан? Мексик нөө тайм гэдэг. Аа гайхлаа. Аа одоо тэр Канкун бас Мексикч бас ер нь хөгжингүй жоох ядуу буруу орн гэ. Тэгээд тэр одоо тэр Канкуны тэр аваар ингээд тэр зүгээр Америктээ хил залгаа ухраас тэр Канкун ингээд амар бас мөнгө олж чадчих жоох байхгүй. Америкудаас тийшээ ерөөсөө
Америкууд нисч очоод тэр гой гой арлууд дээр ганц юм далайн эрэхтэй, айгүй гой далайн эрэхтэй, Карибын одоо тэнгисийн далайн эрэхтэй тэгэнгүүт тийшээ Америкууд явчихвал хаоснууд түрээслээл. Тэгэл тэр хаоснууд ч ерөөсө өдрийн $1,000, өдрийн $800 түрээслэж байгаа юм шиг. Тэгээд тэнд очоод ерөөсө зогсоо цагууд их чинь бүгд болตก. Тэгээд а яг тэр хаоснуудаас гадаах юм ингээд Мексикуудын амьдралыг харангууд ятуу буурай заяа. Манай Монголтой нэг ялгагтаадах юм байхгүй. Бараг зарим ч долоондор амьдч байгаа. А тэгэнгүүт яг тэр аялал жуулчлалын тэр газар нь бол бүр амар хөгжсөн байгаа хөөхгүй. Тэр чинь ерөөсө яаж байгаа юм гэхэлэр яг ухаалаг одоо шийдвэрүүдэ гаргаад цаанаас нь төрсгүүдэнд дэмжээл гол нь бас хувийн мөнгө орж ирэл тэнд тэр хаоснуудыг барайл амар гойго виланууудыг барайл. Тэгэл Америкт очивол тэр чинь түрээслэл одоо би ч гэсэн очивол тэр чинь 7 хоног түрээслэл $100,000 үрчээл ирж байгаа хөөхгүй. Тэгэнгүүт тэр чинь хэдий хэдэн диспенд хийсэн гэсэн. Тэр чинь тэгэл бас нэг боломж тэгэл бас л одоо ингээл манай Монголтой ингээл ирэх зүйлээс харах юм бол бид нар яагаад те хөвсгөл нуурын эргээр ийм зэв зэрлэг зэрлэг виланууд юу юм барьж болохгүй юм те. Тэгээд тэрийг хүмүүст ингээд орсууд орч рентли хятууд ирээд рентлэг тэгэл чинь бас нэг боломж харагдчихлаа. Тэгэл юу юм ингээд харьцуулаад хараа л байт юм да. Өөр орнуудаар явахаар ихэвчлэн аялал жуулчлалыг нь яаж Монгол руу нааж хөгжүүлж болох юм байна гэдгийг харна. А тэгэнгүүт бас ингээд Дубай Мубайд очиод ингээд харахаар тэр хүний амьдралыг нөгөө байшин барилгатайгаа хамт хүний амьдралыг бас байгласаа тасрахгүй, байгласаа холдохгүй гэсэн тэр бас хүний цаад одоо байгалийн тэр амьдралыг бас яаж зохицолож ийн энэ харахлаар бол үнэхээр гой гайхалтай хийж өгдөл юм л. Манай монголч болохоор нэг жоохон стресс юм нөгөө барилга машины шавцсан. Хүн амьдрах, хүн алхах, хүн чинь ингээд гадаа гараад алхаад хүүхд мөхтөд түрээд алхаад нэг амьдрал нэг жоохон энжойд нь штэ нэг жоохон нар маранд те гараад алхдаг. Монголд Улаанбаатар жоохон тэр боломж бол айгүй ингээд нөгөө зохион байгуулалтаас болоод таагтмал байхгүй болцсон. Анхнаасаа ингээд хүүхдэд түрээд алхахад нэг нүх эсвэл нэг машин ингээд таглаад тавьцсан эсвэл бүр явган алхах газар байхгүй ч гэдэм юм. Тиймэрхүү юм жоохон байна. Гэхдээ тэгээд тэрийг явандаа сайжруулах бол айгүй болохгүй те. Тийм. Ер нь бол хөгжиж байгаа штэ. Мэдээс хөгжиж байгаа гэж харж байгаа штэ. Миний хардаг нэг өнцг нь монголчууд өөрчлөгдөхдөө айгу хурдан юм шиг санагдсан. Юм хүлээж авахдаа айгу хурдан пак гэл өөрчлөл өөрчлөгийг л пак гэл ингээл яачдаг. Уул нь хөвөний нэг потенциал нь айгу тийм юутэй те. Тий. Хай потенциал ихтэй. Юмны нэг учрыг олно гэдэг штэ. Тий. Тийм одоо юутэй те. Айгу одоо юу гэх хурдан сэтгэл. Дасан зохицох чадвар хурдан сэтгэх чадвар айгу сайтай та. За тэгвэл сэтгүүл өөрчлөлтэй яхам зүгээр те кэшл мөнхчингийн одоо нэг өдөр үтрийг одоо нөгөө нэг чиний нэг өдрийн скеджлийг ингээ брейк даун хийвэл яаж өнгөрдөг өглөөс юу игээл ингээл те. Тий, яг өмнө нь одоо бол нэг жоохон муу тал нь бас яг тийм скеджл гэдэг юм байхгүй болчиход байгаа. Ягаад гэхээр яг тухайн өдөр зах зээл ямар байдалтай байна гэдгээс шалтгаалаад би хитэн цаг ажиллах уу, хитэн цаг ажиллахгүй байх уу, хитэн цаг унтах уу гэдгээд айгүй тийм өөр өөр болчиход байна л да. Тэгэхээр тийм нөгөө өдөр тутмын скеджл буюу хабит нөгөө одоо хабит чи монголоор юу гэдэг лээ тээ. Дадал зуршил ингээ байхгүй болохоор бас тэр нь яаж сүргөр нөлөөлж чинь гэхээр нөгөө бие мах бодоо нэг сайн одоо анзаарахгүй дасгал хөдөлгөөн сайн хийхгүй заримдаа ингээ хоол ундаа бас оройтуулж идэх эсвэл одоо шүн идэх мэдгч гэдэг юм уу тиймэрхүү юм бол их ажиглагдаад байна. Тэгээд одоо жишээ нь өнгөрсөн 7 хоног бол би ерөөсөө өдөрт нэг 4 цаг л унтчих واخ. Ягаад гэхээр зах зээл тийм их боломжийг надад өгөөд байдаг. Тэгж чагаад угаасаа зах зээл чинь өөрөө тэр боломж бол ингээ байнга байгаад байдаггүй. Тэгж чагаад нэг ингээ боломж нэг муу харагдаад нэг тэ савлгаач баг болоод ирэхлээр угаасаа би амраал эхэлтэг л тэ. Тэгэхээр яг уу жоохон муу тал нь ингээ амар ажиллаж чагаад тэнгүүд амархаараа бас ингээ амар амраад бүр ингээ тэгээ өдөржингөө ингээ зүгээр бараг хэвтдэг шаху байнгут чинь яг тийм нэг дадал зуршил гэдэг зүйл чинь байхгүй болохоор одоо ингээ би өөрөө ингээ тархалах ч үгүй юм. Өмнө нь бол амьдралдаа бол би ийм ухаа юм тарган би хаата бол байгаагүй. Байнгын жим юм яВДэг аюу гой төөнд тэрүүгээрээ ч амар бахархдаг. Монголд очиод найзууд тархалцсан байнгут та нар одоо арай штэ арчаагүй энэ төргээ загиндаг байсан бол тэ одоо өөрөө нэг ингичгэр жоохон тэмэрхүүл байна. Гэхдээ одоо яах вэ? Гэхдээ чанд нэг экскурс бүхэнд ер нь ингээ жин нэгэн хүмүүс нэг 2020 ковид гэдэг карантин доороо бүгд ингэж одоо бич дээр очингууд бүгд нэг юм жигд болцсон юм зүгээр анзаарсан үү чи бүгд байд бодтоо жоохон юм болцсон энэ нар ямар амар төөн чинь калигийн нараас өнөөдөр одоо баг ир хөрцсөн баг
Тий. Би ч одоо барь хөлдөхгүй байх гэнэ. Яа, гайгүй яах вэ? Гайгүй яах вэ? Канкун чи бүр амар халуун шүү. Тэддээс нэрэ. Гэхдээ тэр тийм сонио юу биш. Нэг тийм температуранда биш зүгээр ингээд вакуумчлцсан орчинд байт юм шүү. Амар хьюмид. Амар тийм чихтэй газар байсан. Яг тийм биш нэг Сингапур, Мингапур, Ази орнууд тийм байх тийм. Би анх нөгөө жоохондоо Японд очичоод шүн унтажчихдаггүй бүр ингээд бачуураад ёстой чинь нөгөө Монголын үнэртэй салхиа санана гэдэг шиг л болсон. За криптогоо явчих шүү дээ. Криптогоо ингээд подкаст хийгээл мөнгө хийж байгаа зү бро. Тий. Яг одоо сая болвол. Гэхдээ чифт хоёр одоо сонирхолтой хэлэхэд чифт хоёр машин цуугаад нөгөө энэ камер маамраа зоогоод ингээд нэг 30-40 минут явах хугацаанд энэ юу $70,000 өсчлөө шүү. Тэгэхээр yeah 7k. Аха. Just like that. За окей, then тэгээд Mr. M, MFT aka MFT юм аа. Мөнхчингийн одоо lifestyle. Where's it like be? Lifestyle уу? Lifestyle би ер нь нэг тийм lifestyle ч гэдэг юм эсвэл хувцсны стил ч гэдэг юм альва нэг зүйл нэг баригтаад байтгүй л дээ. Сонсох хөгжимч гэсэндээ нэг бол hip hop-ыг сонсон, нэг бол classic rock сонсон, нэг бол бүр metal hard rock ч сонсон те. Slipknot, Mott гэл ингээл 9 шүдний хамтлаг сонсон ш. Тэгжсэн наа шууд trap хөгжим сонсоод явчихдаг. Тэгэхээр миний бас нөгөө өөрийн зан характер эсвэл нөгөө төрсөн жил тэгээд ордноос бол хамаарад яг нэг юмд ерөөсөө хийж баригдтгүй юм шүү. Тэгэд би чинь бичлэлтэй тэнгуүтэ ихрийн орд бич ихэр заяа. Бич. Йоо, тэнгуүт ч ямар ч лайфстайл юмд бол баригдахгүй. Тэгэд айгүй тийм чөлөөтэй ирчлөө гэж хэлдэг шүү дээ. Говьсож өөрчлөлтөө нэг өдөр бол би рок овц өмсөод гар чинь харлигийн тэ бодолт модол өмсөөд уранхай том джинс мис өмсөөд гой бүүц мүүц өмсөө гар чинь дараа өдөр нь бол мангар свэг болоод рэпер шиг овцлаач гараа явчихна. Тэгэхээр амьдралын хэм майк ч гэдэм үү ямар нэг юмд бол их баригдаад байдаг шүү дээ. Айгу чөлөөтэй л байдаг. Юу гэдэм би бизнесмен гэснээрээ баян гос гонж тэ сүйт эн тай өмсөөд ч байдаггүй. Тэгээд ер нь тийм гоё эргчлөөтэй байхыг л амар ирмэлцдэг шүү дээ. Нөгөө хувьсах чадвар сайттай. Аха. Тэ. Тэгэхээр бас магадгүй тийм нөгөө хувьсах чадвар сайттай дээрэс нь аль нэгэн амьдралын хэм маяг ч юм уу тийм зүйл баригдахгүй байхлаар олон хүмүүстэй илүү relatable буюу тэ тэдний сонирхолд ингэж орж уусаж чаддаг, ярих юм ихтэй байж чаддаг бас connection network хүмүүстэй их одоо амархан найзууч бол чаддсан болов уу гэж боддог шүү дээ. Тийм. Networking гэдэг тал дээр тийм аль одоо industry-ийн үнэтэй найз байж болно тийм. Ганцхан одоо trader гэхэрэл бахан Wall Street-ийн аюутан найздаг хүмүүстэй чи яг ингээд rapper, спортын хүн, киноны хүн. Ганцхан амьдралын хэм маягийг нь баригдах ч юм уу утгатай шүү дээ. Юу болж байна? Юу болохтой юм бэ? Яа, сайн шууд нэг охин. Моциклт хар гараа өгчөөд шууд зам дээрээс очингуута дугаар өгчих. Нөгөө харна гэсэн чинь аа гэсэн дугаар өгсөн зөвсөн. Тэр хүн болдөө чан тохиолдсон. Мэдний удаа тохиолчлаа. Дугаар өгч гэсэн. Нэг юм явах гэж байна. Энэ бас илээ тас 9 шидний амьдрал. Галцсан хүмүүс нь ч байна, солиотойнууд нь ч байна, бас айтаахнууд ч байна. Гоё стилтэйнүүд нь ч байна. Бас Монголд ихтэй нэг имерх юм арай харагддаг юм да. Яг хөвгөлтэй. Жохон жигд тавцаа гэж тэ. Хөвгөлтэй төрөөг байна тэ. Гэхдээ нэг ингээд Мерсер бас тийм surprising юмнууд болоод байдаг тест яг энэ зүрийн хөвгөлтэй гарч ирж мөрөө. Тэгээ Чингис хаан маа гэж харж байгаа. Тэд нар чинь жоохон бодлоготой солиорт юм шүү. Эдгэр чинь бол ямарч бодлого байхгүй зүгээр л яг юм жинкнээсээ солиорсон байсан. Жинкнээсээ тэд нар жинкэн биш юм уу? Тэд нар чинь жинкэн биш удлаа бодлоготой. Чингис хаан маа чинь юу хийж байгаа мэдж байгаа шүү. А ийм хэлчих юм бол олон хүмүүс үрх юм байна. Ийм хэлчих юм бол эднийг тэнхтүүлэх юм байна гэж маш сайн мэдж байгаа. Нэр мэрн пик хийж байгаа нэр мэрн тэ Чингис хаан маа гэсэн. Яаж сенсац тарих уу гэж сайн мэдж байгаа. Ярэнд орёо. Амар халуурч шна. Шууд төрний энэ баг дэйдээс болоод. Тэгээд эднээс холтоо ингээ явчих шна. Надад ч амар амар дистрактив. Баруун үргээ явчих. За тэгээ тэгээ. За болглоо тэгээ тэгээ. Тэгээд нэг анх ярьж байгаа те Forex Millionaire. Тэгээд тэр анхны бас хүмүүс юу яцсан байсан талаа мань нэг мөнгөчин кар подкастер орж ийн гэдэг. Кар подкастын инстаграмаар асуухан байна уу гэдгсэн. Айгуу олон давхцсан асуултнууд нь болохоор. За. Таг яг анх миллионер болсон тэр тий.
болоход болсон тэр мэдрэмж тэгээ яаж болсон энэ тэргээд иймэрхүү юмнууд байлаа. Би болохоор эдрийг нэгтгэхэд яг нэгдсэн энэ асуулт бол асуух гэж байгаа нь болохоор ингэж асуумаар л юм л да. Одоо тэг хүмүүс яадаг ч тэг нөгөө нэг янз бүрийн миллионер, биллионерууд өөр өөр тийм бэкграунд сторитэй байдаг тийм. Тэнгүүд чи өөрийнхөө миллионерийг одоо дефинишн хийвэл ямар self made юм уу тийм. Тэр талаар бас сонирхолтой. Тий. Яг анхны сая доллар хийх чинь бол маш хэцүү байсан. Угаса бүхэл одоо миллионерууд, биллионерууд хэлдэг хамгийн анхны first million буюу анхны сая доллар бол маш хэцүү байдаг. Тэрнээс цаашаа бол snowball effect буюу те цасан одоо бөмбөгийг ингээ уулын уруу өнхрүүлэхэд ингээ томрол бүр ёроолд нь очиход маш томоор ингээ очдог шүү дээ, тийм ээ. Тэрэн шиг тийм эффектэр бол ер нь хөрөнгө гэдэг зүйл өсөөд явж идэг. Өөрөө тэрэн дээр ухаалаг хандаж чадах юм бол тийм ээ. Нэг тийм амар rocket science бүр тийм хэцүү зүйл бол биш гэж байгаа байхгүй. Тэр анхны сая бол маш хэцүү. Анхны саяыг чинь олохын тулд одоо ингээл хаа байсан 11 оноос за ер нь бол тэгэл 9 онд хар ажил хийжсэнээс эхлээд л явна шүү дээ. Тэгээ IF-та угаагаад Америк дээрээ л анх удаа тэгээ явж ирсэн. Тэгээл ингээл start from the bottom now I'm here гэж би хэлэх дуртай. Тэгэхээр хинч надад боломжийг илүү боломж мэ гэд ингээд миний өмнө тавьж өгөөгүй. Хинч миний аманд мөнгө халбгаар хоол халбагдаж хийж өгч байгаагүй. Тэгэхээр яг бүх зүйлийг бол би өөрөө хийж бүтээсэн. Яг нойлоос эхэлсэн. Тэгэхээр одоо the real MVP is me гэд Snoop Dogg гэдэг шүү дээ. I want to congratulate me for you know. I want to thank to myself. Right? Yeah, showing up every day. Тэ өдөр болгон хийх ёстой зүйлээ хийдэг байсан да би өөртөө баярлалтай гэдэг шиг. Тэгэхээр нойлоос эхэлсэн учраас энэ бол маш амттай зүйл. Тэгээд эхний саяас бол цаашаа ингээд дараа дараагийн саяуд бол угаасаа амархан орж ирдэг ч юм байна лээ. Амар мөнгөтэй гар шиг бодлаа тий. Тэр нөгөө эхний снэ болч ингэж явсаар бол том болсон шээ одоо тий. Яг нь томорч байгаа. Тэгээд эхний саяг бол угаасаа арилжаанаас л болсон шээ. Арилжаанаас олж авсан forex арилжаа, stock trading. Би ихтэй энэ анх би нэг удаа 1 сая долларт хүрсэн. Тэгээд буцаагаад алдчихсан. Буцаагаад 700 мянгаыг алдаад би 300 мянгатаа үлдчихсэн үе надад байгаа. Тэр 700 мянгаын алдагдал бол маш том одоо бүр devastating бүр айгүй хэцүү тийм сэтгэл зүйн гутралд ороход хүртэл хүрчихсэн. Аа тэгээд дараа нь 300 мянга дээр тогтоод ингээ төр зур одоо арилжаа forex хувьцаагаас зай аваад өөр бизнес хийж үзээд тэгээд ингээд буцаад нөгөө арилжаа руугаа буцаж ороод ингээд дахиад ингээд сайхан дээшлээд ингээд явсан. Тэгэхээр алддаггүй хүн гэж бол надад бол байдаггүй гэж боддог. Чи ихтэй тэр алдаанаас хэр одоо зүйл сурах уу, хэр сайнэр эргэж буцаж босч ирэх үү гэдэг чинь л яг чиний жинхэнэ амжилтын үндсийг тодорхойлт юм болов уу гэж бодсон. Би харин нэг 50 сая долллараас эхлээ сая доллар л өгсөн байхгүй юу? 50 сая долларыг болохоор нөгөө iPhone зараад олсон мөнгө цуглуулсан. Тэгээд 50 саяас арилжсаар байгаа сая доллар хүргээд тэгээд тэр ингээд цаашаа явсаар байгаад магадгүй 10 сая ч юм уу хүрээд тэгээд би алдсан болвол бүр дахиж босчир чадхааргүй айгүй тийм хэцүү зүйл болж байгаа юм байна. Тэгэхээр сая долларт хүрчээд буцаад ингээд доошоо унсна. Илүү одоо амар том алдагдлаас наан нь бас багаар алдчихсан болов уу гэж надад санагдсан. Тэр нь намайг буцаж босч ирээд буцаад нөгөө төвшөндөө хурж ирээд тэрнээс ч цаашаа даваад гарах тэр боломжийг олгосон болов уу гэж бодтой. Тэгэхээр өмнө нь бол бас нэг сая долларт хүрсэн. Тэгээд дараа нь алдаад тэгээд дараа нь буцаж гарч ирээд тэгээд бол буцаж дахиж бол тэрнээс доош ол ороог л тэ. Одоо л ингээд үргэлжлээл хөрөнгө бол өсөөл үржээл явж байна. Snowball маань томроод байна тэ. Тий, тэгээд ч бас ингээд Юу нь бол бэлэн мөнгөтэй болоход бол илүү боломжууд opportunity-нууд бас гарч ирдэг. Одоо Адгийн наацх нь ингээл Монголд шинэ технологийн компаниуд бий болоод ирэхэд над руу хамгийн түрүүнд мэддэгдэг залуучууд бол зөндөө байд. Над руу зөндөө л email орж ирдэг. Тэгээ би тэндрээс ч харж байгаа л би өөрөөр хөрөнгө оруулалтаа хийдэг. Түүнээс 1000 чамд сэтгэл нь байгаад 1000 чи хөрөнгө оруулалт оруулъя гэж чи чамд мөнгө нь байхгүй бол чи тэр боломжууд руу очих гэхгүй байхгүй. Хөрөнгө оруулалт юм их боломжууд орж ирдэг гэсэн үг л дээ. За тэгэл бас ингээл коронавирусын үеэр Монголд одоо үйл хөдлөлгүүд бол маш хямдхан болцсон байна. Унжийн тэгээ чи яг бэлэн мөнгөөр бол овоо үнэтэй үйл хөдлөхийг нэлээд
хямдруулаад авах боломж байна. Би саяхан нэг үл хөдлөх авсан. Тэр чинь тэрбум 200 саяын үл хөдлөхийг би 700 саяар авч байгаа хөөх. Коронавигийн өмнөхөн тэрбум 200 сая зарагчсэн хүмүүс яг тэрбум 200 саяар авч исэн гой хаус байгаа. Тэрийг бол би шууд 100% бэлэн мөнгө нөгөө дав ихэд 700 сая болж байгаа. Бараг 50% бараг за 50% шарэ биш. Нэг 40% дисконт авчиж байгаа хөөх. Cash is king. Тий, cash is king. Тэгэхээр нэгэнт ингээд хөрөнгөтэй болчих юм бол тэр цаашаа тэр хөрөнгө чинь үржих боломжууд бүр өөрөө хүртэл гарч ирдэг. Тэгэхээр би бол залуучуудтай хандаж хэлэхэд тэр хөрөнгөтэй болохын төлөө хоримтлалтай болохын төлөө л явах хэрэгтэй. Өнөө маргаашийн нэг жижиг сажиг үнтэй цайтай ид юмсад ингээ мөнгөө зараа тийм тэнэг шийдвэрүүд бол гаргаж болохгүй л гэж би боддог. Би бол өмнө нь хизээч юм үнтэй одоо цаг эсвэл үнтэй гутал хувцанд бол мөнгө үрдэггүйсэн шүү дээ. Би бол саяхнаас л одоо яг нөгөө төвчээртэй хүлээж хөрөнгөө өсгсөний маш бага хуваар нь тэр үр шимээ хүртээд enjoy доод би одоо пүүсийн цуглуулгатай болоод цагны цуглуулгатай болоод ингээй явж байгаа хөөх. Тэгээ ингээд бас машин тэргээ яг илүү гоё машин унаж болно. Гэтэ надад бол Tesla л илүү таалагддаг учраас ингээд Tesla-га шинчлээл ингээд явчих шүү дээ. Tesla дотор хийж шүү дээ. Тэгээ эн чинь бас одоо Tesla-ндаа хийж байна. Тэгэхээр тэр хуримтлал мөнгө гэдэг зүйлийг хайрлах хэвээр гамнах хэвээр юм шиг санагддаг. Надад бол ингээд мөнгөнд хайртай мөнгийг гамндаг хүнд илүү мөнгө орж ирдэг гэдэг тэр зүйлд бол би итгэдэг. Тэгэхгүй ингээд зүгээр олсныхоо зургоор ингээд салаагаараа цацаад үрээд байдаг эсвэл нэг чамайг хизээч тоохгүй чамайг чиний амьдралд юрээсээ нөлөөлөхгүй хүмүүсийг хүмүүст лаг харагдахын тулд тэр мөнгөө үрдэг тэр зүйл бол надад зүгээр тэнэглэл шалгахгүй санагддаг. Саний чиний нөгөө хэлсэн дээр мөнгийг одоо те хайрлтэй ингэж байгаа ч бас маа ээж нэг тийм бас яг төстэй утгатай хэлдэг байхгүй чи мөнгийг яаж трейтин те тэр чин буцаагаад ингэн тэр төрний хэлснэр чиний нэг мөнгө мөнгөйгөө дуудаж ш те мөнгөтэй болсон баг чам ингэ opportunity-нд орж ирээд ингээд залуучууд бас энэ тэнд ингэ бизнесийн саналууд орж ирж байна те тэр бол ш те яг үн тэгээ адгийн наацхан чи мөнгө ингээд хуримтлаа үүсгэсэн хөрөнгөтэйгөө ингээд байж ахт чин одоо жишээ нь ингээд байхгүй янз бүрийн ивент болоод хувьцааны үн навсугнаад ороод ирдэг. Тэгэхэд чи худалдаад авах боломжтой. А чи мөнгө байхгүй байх юм бол чи 1000 тэрийг за одоо ч авдаг цагтаа авдаг цагтаа гэж бодоод бодоод нэмэр байхгүй. Чи тэрнээс ашиг хийж чадахгүй. Тэгэхээр нөгөө rich gets richer буюу мөнгөтэй хүн илүү мөнгөтэй болдог гэдэг чи угаасаа үнэн байхгүй. Тий. Тэр бол угаасаа тэрэнд нэг хүмүүс бухимдаад байх шаардлага байхгүй. Тэ хүмүүс нэг тэгдэн штэ. Баян ядуугийн ялгаа бүр амар болоо те rich gets rich гэж угаасаа rich gets richer ойлгомжтой зүйл хэвгүй. Монголд ч гэсэн дээ тийм штэ. Та одоо манай монголчууд бол тэрийг бол бүр нөгөө хуучин одоо өөрсдийн нүүдэлчин амьдрал ахугаасаа бол маш сайн мэднэ. Яа тхүү гэхээр 1000 малтай хүний мал үргэлжлээл өсөөл өгөх хэвгүй. Амар гэхээр өснө. Тэр хүн чинь улам илүү малтай болно. Улам илүү хонь ямаа адуутай болно. А гэтэл бага малтай хүний мал нэг зодонд үргэтгэхэд тэгэл тэр хүн ядуурал дуусдаг шүү дээ. Тэрнтэй ялгаагүй байна. Тэг ил адилхан концепт байж байна. Тий, адилхан концепт хүн тэр яг байгалийн одоо концепт ч л байгаад байна. Аа. Тий. Төрөний нэг нэг яг энэний өмнөхөөс би асуух гэж байгаа л бас чиний яриа таслахгүй хэлээ. Нөгөө нэг цохилтон дор унсан байж тээ, тий. Аа. Миллионер болохоос өмнө уул нь миллионер болоод алдсан байна, тий. Тий, тий. Тэгэхээр тэр унтнаас чи босч ирэхэд одоо тий. Одоо ямар одоо арга байдлаар эсвэл ямар одоо байдлаар гарч ирсэн тэр уналтнаас чинь тэрийг бас залуучууд хугаалсан. Тэр уналтан дээр ингээд за сая долларт ингээд хүрээд гол нь тэр уналт чинь болоход би яг сургуулаа төгсөөд би ерөөсөө ажил мэл ороогүй байхгүй. Би ерөөсөө өөрөөрөө явнаа гэд тэгээ явчихсан. Тэгэнгүүтээ эн чинь би чинь одоо нэг хүүхэдтэйсэн тухайн үед тэгээ их нэртэй тэгээд би ч өөрөө бас айгүй тийм бахархалтай бардам тэгэнгүүт би өөрөө л амьдрнаа хэний ч дор орж ажиллахгүй гэсэн тийм зориг мөрөөдөлтөй байжгаад сая долларт хүрээд за би одоо ч гэсэн болчлоо бүтчлээ миний амьдрал ингээд болчлоо I'm set for life гэж бодсон чинь буцаад унаад 700 мянгаыг алдаад 300 мянга руу унаад ирэнгүүт би дахиад энэ 300 мянгаыг алдах бол маш амархан юм байна гэд амар айц надад үлдчихэж байгаа хөөх тэгэнгүүтээ би нөгөө өмнө хийж сарилж амарч юу ч хийж чадхаа болоод ингээд ерөөсөө шууд төгчөгдөөд тэгээд одоо би энэ 300 мянгаыг алчих юм бол ямар ч мөнгөгүй нэг юм доо ингээд банкроп. Тэгээд дээрээс нь би ажилд орох гэх юм бол одоо надад ажилч байхгүй. Гэтэл надтай адилхан коллеж, университи төгссөн хүүхдүүд маань, залуучууд маань
айгүй гойгой жилийн 100 сая доллар ч юм ингээд цалинтай ажилд орсон байдаг. Тэгэхээр ингээд би бол айгүй хэцүү ингээд амьдрал руу орчих гээдсэн байхгүй. Тэгэхээр тэр 300 мянгаыг авч үлдээд би за юу буруу хийсэн байна? Энэ алдаанаас суралцаад би цаашид яаж одоо өмнөх төвшнөрөө очиж болох уу гэдгээ их ирэлхийлж явж исэн. Тэгээд ер нь бол бас их сэтгэл зүгээр унтсан байсан. А тэгээд тэр үед би Napoleon Hill-ийн Think and Grow Rich гэдэг номыг олж авч барьж авч уншсан байхгүй. Тэр номонд болов юу гэж хэлсэн бэ гэхээр одоо тэр ном нь болохоор юуны тухай ном юм бэ гэхээр маш их амжилтанд хүрсэн энэ millionaire, billionaire алдартай хүмүүсийн амжилтын замналыг судалж агаад ийм зан характер, ийм арга байрал, ийм замыг туулсан хүмүүс юу амжилтанд хүрдэм байх шүү. Хэмжээшгүй хөнгөтэй болตก, ер нь те баян тансаг сайхан амьдрдэм байх шүү гэдгийг ингээд бичсэн ном баггүй юу? Залууч тэрийг олж унших хэрэгтэй. Think and Grow Rich. Монголоос илүүтэй англи дээр нь уншвал илүү гоё. Англи л мэдхгүй бол одоо англи л сур. Энэ чинь дэлхийн хил болцсон байх те. Одоо англиар ярьдаг хүн бол сонирн биш болцсон байх чинь англиар ярьчихгүй бол бас тэгэл цаг үеэс хоцорж явж байгаа л гэсэн. Тэгэхээр Think and Grow Rich гэдэг юм байдаг хөөхгүй. Ихэнх амжилтанд хүрсэн хүмүүс яг бүр амжилтын бүр одоо дээд хэмжээнд хүрэхээс өмнө заавал нэг уналтанд орсон байдаг гэж байна. Заавал уналтанд орсон. Тэгэнгүүтээ тэр уналтанд бууж өгөөд болчихсон хүмүүс нь хизээч тэр мөрөөдөлтөд зоригтой хүрч чадаагүй үлдсэн байдаг. Харин бууж өгөөгүй тэр уналтыг давж гараад алдаанаасаа суралцаад үргэлжлүүлээд явсан хүмүүс нь хэмжээлшгүй их амжилтанд хүрсэн эд баялаг мөнгөтэй баян тасаг сайхан амьдрсан байд юм байна гэдэг тэр одоо нэг номны хэсэг параграф өгүүлбэр бол пак гэдэг ерөөсөө миний тархиг бол ингэж эргүүлэл тэгэл би за бууж өгсөн юм байна. Окей. Би тэгвэл одоо юу буруу хийсэн тэрэн дээрээ суралцъя. Илүү одоо нэг арга барил өөрийн чадвар мэрэгчлээ илүү бүр сайжруулъя гэд. Тэгээ би бүр илүү сайн ингэж хичээсээр байгаад тэгэл өөрийгөө илүү сайжруулсаар байгаад скиллээ улам нэмэгдүүлсээр байгаад маш их ном уншсан, маш их судалгаа хийсэн. Тэгсээр байгаад ингээд буцаад гараад ирчих واخ. Тэг. Гой төгөөш. Яг ингээд зүгээр би ингээд сайн чам хэлж сонсч илээ л да. Яг гот одоо дүрийн судалгаа ч юм уу те. Кино, even кино зохиол гэдэг те. Ингээд явжгаад унаад буцаагаад shine хийдэг үст те. Тэгэхээр ер нь энэ бүх юмнууд нэг ингээд pattern адилхан байгаад байгаа واخ те. Өөр apply хийгээд even ингээд заримдаа нөгөө нэг би амар трейдер биш ч гэсэн stock market-ийн үнэлт өсөлч юм анзаарч байхад гэ крашлангуудаа буцаад төсөө гараас. Тэнгүүдээ өмнөх төвснөөшөө илүүч гарч иртэж шээ. Тэнгүүд одоо ингэ бодгоо зарим хүмүүс нэг чи спешиал сторинд дээр тэгдэж штэ. Бас хоньнууд одоо ингэ нэг унангууд зараа цандраа зарж ийнү гэж сэний чи нийлсэн шиг тэр уналтандаасаа зараагүй байсан бууж өгөөд гараа штэ. Тэнгүүд тэрвээ тэн дээр зараагүй холт игээд тэгээд whatever дараагийнх нь юу хүртэл ингэ нэг дисциплинтай ч юм уу те ментали стронг байсан бол одоо илүү их үр дүнд хүрэх ч юм уу те. Тэгэхээр яг чиний саяны ярьсан ин сторитой бас ингэ төстэй санагдаж байгаа юм байна чам ирэх үед бодсон. Тий. Тий. Вау. Миний амьдралаар кино хийвэл бас гоё л кино л шүү. Бас энэ чи юм үзлээ шүү дээ. Монгол project байна гэдэг. Тий, би өөрөө одоо project байна. Одоо миний амьдралаар зохиолч кино хийвэл ихэн үзнэ. Энэ чинь бас нэг юм юу ахгүй юу? Одоо Hollywood-ийн кино ч гэсэн ингэдэг баян тасаг амьдрал энэ мөрөөдлийн амьдралыг ингээд хүмүүс зардаг шүү дээ. Ингиж зовж явж байгаад ингиж байгаа дээшээ гарч ирээ тийм цохолтол хүмүүс амар дуртай байдаг. Гэтэл тэр чинь Hollywood-ийн кино шиг бас жинхэнэ амьдрал дээр болдог зүйл хэвхэ. Тэгээд би яагаад энэнийхээ талаар ярих дуртай байх гэхээр адилхан бас одоо тэ үзээ сууж байгаа эсвэл тэр шантраад сууж байгаа гэртээ байгаа тэр хүмүүс чинь надтай адилхан боломж байгаа л хэвхэ. Тэрийг бол хүн зүгээр өөрөө л тахиараа өдөртөж өөрийгөө одоо мотивац хийж өөрийгөө түлхэж хичээж тэгж хийж бүтээх нь л тэр хүмүүсийн хоорондох өөр зүйл үү гэхээс түүнээс бол бүх хүмүүст адилхан боломж байгаа хэрэг. Тэгээ нөгөө хэлдэг шүү дээ амар workout хийдэг айгүй мундаг тэр bodybuilder хүмүүс хүртэл хэлдэг шүү дээ. Чиний одоо сэтгэл зүй чинь мөн чиний тархи чинь яг одоо ингээд ядарч инда ч юм уу одоо болохоо байж инда за амрида гэхэд чи дөнгөж 30% хийж гүйцэлдүүлсэн байна. Дахиад чамд 70% явах оо чадал байна гэж өөрийгөө хувцалдаг гэдэг чинь тэгэд хийхэд стил ингээд тэр хүч чадал тэр энерги байдаг гэж байгаа юм. Тэгэхээр it's all in the mindset bro гэж хэлээд байдаг шүү дээ, тэ. Энэ бүх зүйл чинь чиний тархинд л байгаа. Чи өөрийгөө л контролдож чадвал бүхнийг чадна. Ийм малгай хийж байгаа. It's all about mindset guys. Тэгээд яг наа чинь бас
mean, you know, they can get sport дээр байсан ч тий. Сэтгэл зүйн өөр нэг аягүй чухал тий. Тэгээ бусад амьдрал руу орохоор хүмүүс тэгдэж нэгэл амар амьдралд комплейнтэд байгаа хүмүүс бас байдаг тий. Тэнгүү тэр хүн чинь Монголоор комплейнт гэдэг ч одоо юу гомдлоод байгаа. Гомдлоо тий. Амьдрал юмд ингээ баян гомдч идэг. Бухимдаад гомдлоод асуудал үүсгэж байгаа хүмүүс өөрсдөө тухайн ямиг тэгж хараад байгаа байхгүй юу? Хохрогч менталитет буюу нөгөө амьдралд ингээд нэг хохирцсан харин хэлэхдээ тайлбарж хэлэхэд амьдралд нэг ингээд хохирогч нь болцсон юм шиг амьдрал ингээд өөрт чинь юм өөх ёстой юм шиг хүмүүс чамайг одоо тэтгэж туслаж одоо дээш нь гаргаж ирэх ёстой юм шиг амьдрдаг хүмүүс бол одоо ингээд Америкт ч их байна, Монголд ч маш их байна. Тэгэл тэр хүмүүс бол хашаач явахгүй ингээд амьдрдгаараа амьдрал ингээд байдгаараа байгаа л тэгэл нэг энэ амьдрал ингээд яваал ингээд хүч үргэлтэл дуусаал хүүхдүүд нь амьдрал ингээд гараал явна тэгэхээр тэгэхээр тэр нэг ийм одоо масс дундаас ялгарч гарч ирч чадах уугүй юу тэр хархны уралдаан гэж одоо яриад байдаг rat race гэж номнууд дээр их бичдэг тэндээс гарч чадах уугүй ч юм бол тэгэл тэр хүний өөрийнх нь өстой эндээс л хамаарах зүйл. За тэгвэл прожектор руу орё. Энд чинь өөрө прожект хийж суудсан баг тоглолт. Мөн чи одоо хитэн компаниран хийж эзэмшиж байна. За одоогийн байдлаар манай MFT Wealth чинь MFT Wealth Holding Corp гэд өөрө доор охин компаниудтай ерөн бол group structureд орж ирж байгаа. Holding Corporation гэсэн үг л дээ. Тэр нь Holding Corporation яад юм бэ гэхээр нэг одоо толгой компани доор охин компаниудынхаа одоо хувьцааг эзэмшдэг тэгээ холд хийдэг тийм компани байхгүй. А тэгээ холдинг корпорашн бас юу гэдэм бэхээр өөр компаниуд руу бас хөрөнгө оруулж хийдэг. Тэгэхээр одоо технологийн салбарлууч гэдэг юм уу, шинээр гарч иж байгаа стартап ч гэдэм юм эсвэл ресторанч бүр байж болдог. Тэгэхээр тийм компани бол байгуулсан байгаа. Тэгээд MFT Wealth Holding Corp-ийн дор отоогоор MFT Wealth Academy байна. MFT Wealth Broker байна. MFT одоо wealth management байна. Хөрөнгөний одоо менежментийн компани, хөрөнгө оруулалтын компани байна. За тэгээд одоо MFT Capital гэдэг компани бас одоо сая энэ Америкийн Delaware-д бол бүртгүүлсэн байгаа. Окей. Тэгээд юу бас байгаа. За одоо бас хамаг бизнесээ нууцаа ярих гэдэг байна. Тэгээд ямар ч байсан нэг 5-6 компани бол байгаа одоогийн байдлаар. Тэгээд ер нь бол ирээдүйд бас Монголтой бол бас дээгүүрт тооцогдох группийн эзэн болон тэр группийг бол толгойлж Монголынхаа хүчин цэцгэлд бол хувь нэмрээ оруулнаа л гэж боддог шүү дээ. Гэтэ одоо Монголд байгаа тэр компаниудаас арай өөр байдлаар явах байха гэж боддог. Илүү одоо санхүүгийн чиглэл рүү хөрөнгө оруулах чиглэл рүү development тал руу их явах байха гэж боддог шүү. Specialized чинь чи өөрөө одоо яг тэр бүхний ихлүүлсэн үн чи өөрө тэн дээр яг based болж байгаа болохоор тий. Тий. Санхүүгийн хүмүүс л тий суулж байгаа шүү. Тий. Nice. Наа чин тэгэл оо нэг мэдээл энэ яриа ингээ үзсэн нэг 10 жилийн өмнө гэсэн чи яг чи нэг ярьсан 10 жилийн дараа гэсэн чи яг тий бүх юм ингээ яг шиг болцсон тий. Ер нь бол нэг 45-аас 50 насны хоорондоо тэтгэвртэй гарнаа л гэж боддоо шүү. Бүх юма хийцээ. Тэгээд зүгээр хүшиг өөрөө бол захирлаа тавьцсан, менежментүүдээ хийцсэн, боловсон хүчээ бэлдсэн ажилчдаа тавьцсан. Би өөрөө нэг ажлыг шаардлага байхгүй. Тэгээд сайхан дээрээс нь жоохон ерөнхий чиглэлийн нэг бол өдөртөө л байж идэг болондоо л гэж бодд тэ. Тэгэхээр одоо ч ингэдэг юу 28, 17 жилийн дараа хэвэл гүйцэлдүүлэн дээ. Одоо мөвчөн 28 дээ. Тэш. Зарим асуултуудыг мань өөрийнхөө зүгсэн шин үзэгчдийн зүгсэн сууж байгаа шүү. Найз үзэгсэн энийгээ мэддэг юм би асуулт зүйл. Тэгээд нэг awkward цаа. Тэрэн шиг. Тэгээ анхны хамгийн анхны successful business юу вэ? iPhone. iPhone. Тэгээ Монгол руу мөнхчин бай алим гэд хөөхөн одоо интернет худалдааны бизнес эхлүүлээд тэгээ тэрүүгээр Facebook-ээр дамжуулж хүмүүсээс iPhone-ы захиалга авдаг. Тэгээд Монголдөө бол хамгийн хямдхан үнээр бол iPhone-ыг оруулсан. Тухайн үед $640 iPhone-ыг чинь $800 оруулдаг гэсэн. Монголд бол тэр чинь бүр $1200-ыг зард өгсөн шүү. Double да. Тий. Тэгэхээр тэгж ер нь бас iPhone-ы одоо хямд үнийн жишхийг бол бас Монголд хамгийн анх тогтоосон. Хамгийн анх Монголоос гадаад руу үнэтэй зүйл захиад, тий? 100% мөнгөний нөгөө захиад эн чинь хүрээд ирдэм байх гэдгийг бас баталгаажуулсан. Тэрүүгээрээч маш их хүмүүсээс бизнес авсан. А тэгээд хамгийн чухал зүйл нь ерөөсөө нөгөө хэрэглэгч төвтэй бизнес хийсэн байхгүй. Customer centered approach буюу хүн надаас iPhone худалдаж аваад ямарваа нэг асуулт гарах юм бол би ямар ч асуулт асуухгүйгээр шууд сольж өгч ирсэн. Окей.
Цоошин iPhone. No problem. Надаас iPhone авсан тул болоо. Энэ iPhone-ы энэ жил нэг жилийн дотор шүү дээ. Энэ товч нь өвдөрсөн байна. No problem. Шууд солиод өгч. Тэр солиочник чинь яаж гарч ирсэн? Чон тэр одоо алдагдaltaй ч юм уу байсан. Тэр алдагдaltaй байгаагүй 100 утаснаас нэг ганц problem л гарч ирсэн. Ер нь ингээд хүмүүс шүү дээ. Тэ одоо Монголд бизнес хийхдээ хүнд итгэдэггүй байхгүй. Итгэлтээр тогтсон бизнес юу гэсэн хийдэггүй. Одоо жишээ нь хүнд мөнгө зээлчих юм бол чи барьцаагүй зээлчих болохгүй. Наа ч мөрөөд алгуулчихна гэдэг ч юм айгүй тийм муухай байдлаар хандлагдаг. Гэтэл одоо ленд эмэн харуулж барьцаагүй зээл өгөөд 98% нь буцааж төлж гин гэж байгаа юм. Буцаан төлөлт маш сайн байдаг. Аа iPhone дээр ч гэсэндээ би одоо ингээд шинэ iPhone шууд өгнө гэхээр хүмүүс ингээд одоо миний утас болохоо ажиллаад худлаа яриад ингээд өөртөө тах юм биш тийм юу байгаагүй. Би тэгээ нөгөө эвдэрсэн утасыг буцааж авдаггүйсэн шүү дээ. Би шууд шинэ утас явуулж төгсөх байхгүй. Тэгээ энийг яах юм бол одоо засч чадах юм бол тэгээ өөрөө тэр хүн хоёр iPhone та олно гэсгээ тий. Тэр бол бүр нөгөө одоо чи надаас iPhone авчаад чамд ямар нэг проблем болсон чинь би чамд цоошин iPhone явуулчих чинь чи өө өсө дараа мөхчөнгөөс л авъя. Гэт нөгөө бизнесийн давтамж чинь айгүй өндөр бол явцсан. Тий чи нөгөө юу харсан биш тийм long term харсан биш тий. Зөвхөн нэг өнөөдөр нэг corner дээр нэг нөхөртэй өчөө цаашаараа явчихгүй. Буцаага тэр чинь чамд ингээд чиний одоо ирээдүйд чи ингээд юм чинь build up хийгээд earn trust хийж тий. Чи хараа нэг одоо үйлчлүүлэгч сэтгэл ханамжтай байх юм бол цаашаа 10 өөр үйлчлүүлэгч хилдэг. Энэ бол одоо бизнесийн концепт байдаг. Энийг бол бизнес сургалтч заадаг. А нэг сэтгэл дундуур үйлчлүүлэгч цаашаа 100 хүнд хилдэг. Тэгэхээр тэр сэтгэл дундуур үйлчлүүлэгч үлдэнэ гэдэг чинь бол маш том хор уршиг дагуулдаг. Тийм учраас би нэг ч хүний сэтгэл дундуур үлдээж байгаагүй нийт одоо энэ чинь 10000 iPhone Монгол руу одоо зарсан 10000 үйлчлүүлэгч надад байсан. Нэг ч хүн мөнхчин iPhone ийм хогийн iPhone зарсан гэж бол эсвэл миний iPhone эвдэрсэн гэж нэг ч хүн намайг хэлэхгүй. Тэрийг бол би бол 100% баттай хэлж чадна. Тэрүүгээрч миний бизнес маш амжилттай явсан. Тэгээ чи оюутан хүүхэд iPhone зараад энэ чи амар сайн мөнгө олсон шүү дээ. Би Америкт iPhone зарж явах үедээ сайхан хаусан амьдарч илаа. Мөрөөдлийнхөө машиныг бэлэн мөнгөөр аваад унжилаа. Тэгэл эхнэр хүүхдээ шүү дээ юугаар ч таахгүй сайхан амьдруулж илаа. Дээрээс нь энэ чинь Америкт амьдралын өртөг ямар өндөр үлээ. Дээрээс нь би эхнэрээ сургуульд явууллаа, өөрөө сургуульд явууллаа. За тэгэнгүүтээ дараа нөгөө арилжаа хийх мөнгө бас хөрөмтлүүлээ тавьчихсан байгаа хөөх. Тэгэхээр тэр бизнес ямар ашигтай болсон уу гэд ингээд бодоод үзэхээр маш сайн байсан. Чиний анхны million dollar-ийн idea чинь тэндээс эхэлсэн шүү. Юу юм тийм. Тэгэд би хараа ийм юм итгэдэг байхгүй юу. Хүн ингээд бизнес хийхдээ зөвхөн мөнгөнд л илүү ингээд ач холбогдлогод анхаарат байдаг. Money. Хаанаас өндөр ашиг хийж болох вэ? Хаанаас мөнгө олж болох вэ гэдэг. Гэтэл яг үнэндээ хүн бизнес ихтэй юунд илүү анхаарал хандуулах ёстой бэ гэж миний хувьд бодогддог ихээр хүнд хэрэглэгчд ямар асуудал байна? Тэрийг нь шийдэж өгье гэдэг зүйл дээр фокуслаж чадах юм бол тэр хүн хүний бизнес маш амжилттай бол. А мөнгө бол гараас нь дагаад ороод ирнэ. Би iPhone-ыг зарахтаа ямар асуудлыг шийдэхийг хүссэн бэ гэхээр яагаад монголчууд эн тухайн үед одоо 2012 оноос эхлээд би зарахад iPhone тав нэх их байдаггүй юм баггүй юу. iPhone бол тансаг утас, баян хүмүүсийн утас байсан. Яагаад тэгэхээр амигүй өндөр үнэтэй. $640 iPhone чи $1200 зарагддаг, $1300 зарагддаг. Тэнгүүд их хүмүүс авч чаддаггүй байсан. Тэгэхээр би болохоор яагаад энэ iPhone гээд ийм гоё ухаалаг утасыг монголчууд авч чадахгүй байгаа. Би энийг Монгол руу хямдхан оруулаад тэ энгийн одоо average joe гэж ярьдэн шүү дээ. Энгийн одоо дорж тулба бата хүртэл iPhone ягаад авч болтгүй юм гэдэг сэтгэлгээгээр хандаад тэгвэл би Монголд iPhone маш өндөр үнэтэй байгаа асуудлыг би хямдхан iPhone эндээс нийлүүлээд би шийдээ. Тэг чадах юм бол надад угаасаа тэр төргүй маш их үйлчлүүлэгчэд олдно гэдэг нэг концептыг барьсан. Хоёрдугаар би нөгөө хэрэглэгч төвтэй бизнес юм гэсэн шүү дээ. Монголд хэрэглэгч төвтэй бизнес ер нь бол байдаггүй. Одооноос л явж эхэлж байна. Одооноос сайн болж байна. Өмнө нь тийм байгаагүй. iPhone аваад эвдэрж гэмтээ буцаагаад очих юм бол юу яриад байгаа чи өөрөө хэлсэн биз дээ гэдэг тийм хандлагаар ханддаг гэсэн шүү дээ. А тэгэхээр тэр хоёр зүйлийг ингээ асуудлыг шийдчихэр эртөө тэргүй үйлчлүүлэгч нь их болсон. Араас нь маш их захиалагч орж ирсэн. Тэрийгээ дагаад ашиг шимэнч гэсэн маш ихээр орж ирсэн. Тэгэхээр тэр асуудлыг шийдэх гэдэг чинь бол маш чухал юм шиг санагд. Тэгэд нөгөө юутай. Одоо би нэх iPhone зарахтай нэг тийм амар одоо шуналтай ч юм нэг тийм байгагүй л дээ.
зүгээр л олон олон ширхгийг одоо хүмүүс нийлүүлэхдээ сайн нийлүүлээ. Гэхдээ нөгөө зориг нь зөвхөн мөнгө байгаагүй учраас бас надад тэр их ашиг одоо амжилттай бизнес үүссэн болов уу гэж боддоо шүү дээ. Зам нь шулуухан гоё болсон байна шүү дээ. Бас аюу гоё юу аа л та лейаут тийгээд тайлбарлалаа. Ганцхан тий мөнгөн дээр л фокуслах юм бол угаасаа бүтэхгүй байхгүй. Арилжаач гэсэн тийм би одоо арилжаанд орохдоо за өнөөдөр би өстө $100,000 хийндэ гэж орох юм бол би болдоггүй байхгүй алтдаг. Аа тэгвэл би за өнөөдөр зах зээл надад юу өгөх нү би тэрийг л арилжиндаа гэдэг сэтгэлгээтэй байхад үжээ цаанаасаа зөндөө ашиг орж ирдэг байхгүй. Сэтгэлгээ юмыг харах өнцөг. Тэр харах өнцөг гэдэг бас маш чухал. Зөвхөн мөнгөндөр фокуслаад байж юу өсөх болохгүй. Мөн ч одоо трейдер болоогүй байсан бол ямар үнэлттэй болох юм бэ? Трейдер болоогүй байсан болов за ямар ч үсэн нэг бизнесийн салбартаа л байх байсан бах. Би бол маркетингт ер нь өөрөө их авьяастай. Өөрөө бас тийм мэдрэмжтэй маркетинг гэх. Тэгэхээр тэр тал руу орох байсан байж магадгүй. Эсвэл би илүү нөгөө шийдвэр гаргах менежерийн тал руугаа л явах байсан бах гэж боддог та. Стратеги боловсруулдаг бизнесийн одоо стратеги боловсруулдаг эсвэл бүтээгдэхүүн боловсруулдаг хүн ч юм уу нэг тэр авцал болох байсан байх. Нэг тийм бизнесээс толдоод тахгүй байсан байх гэж байна. Тэ чи сая барыг ингээд тэр юу яачлаач болоод стратеги яриад өгчтэйсэй тий. Бизнесийг одоо ганцхан мөнгө гэж харахгүй. Одоо би бас хөрөнгө оруулалт хийхдээ ийм л юм харддаг. Ийм ашигтай ажиллах нь бол надад сонирн биш. Ямар асуудал шийдэх юм гэдэг л сонио. Угаасаа асуудлыг шийдэж чадах юм бол бизнес нь эрдгийг би өөрөө биеэрээ мэдэрсэн. Өшөөч 9 шидийн бизнесийн номон дээр ч байна. Стартапуудын одоо амжилтын түүхэн дээр хүртэл байна. Тэгэхээр тэгэл асуудлыг шийдэж чадчих юм бол тэгээ бодит те асуудлыг шийдэж чаддах юм бол би хөрөнгө оруулалт бэлэн байдаг хөөх. Хүүхд насны мөрөөдөл юу байсан бэ? Хүүхд насны мөрөөдөл бол л өөртөө цөм баяжхал байсан. Тэгэл одоо мөрөөдөлтөө хүрээл өвчтэй. Ядаргаадтай. Тэгээд одоо чинийхээр тэр мөрөөдлийнхөө хитэн хувьд нь явж байна. Тэр мөрөөдөлт бол хүрсэн. Хүүхэд насандаа мөрөөддөг байсан тэр хэмжээнд бол хүрсэн. Хүүхэд нас ч хөргөн л бодсон шүү дээ. Нэг сая долларт олчихсон ч гэдэг юм уу. Хүүхэд нас ч хэлэхгүй зүгээр ингээ 10 жил байхдаа л мөрөөдж байгаа шүү дээ. Нэг сая долларт олчихсон. Тэр мөрөөдөлт бол аль хэдийн хүрсэн. Тэгээ одоо болохоор арай нэг том үний мөрөөдлөгийг биелүүлэхээр л яваад шүү. Илүү одоо visionary тэгээ нэг аслыг харсан. Яаж би одоо impact хийх вэ? Улс орондоо яаж нөлөө үзүүлэх вэ? Хойлоо хаш яваад одоо. Одоо хойлоо юу хийж байна? Сансайт дээр өвчнө тэр өвчсөн. West Hollywood тэгээ. Энэ app бас л гоё шүү дээ. Тийм ээ. Гадаа ингээл тэ. Энэ яриачаар хөөргөн болоод байна уу? Аа. Төрөөний хойлоо ярьчихэж байгаа нэг одоо sneaker цуглуулдаг гэл тэ. Чиний өөр хоббинууд яа вэ хүмүүс сонирх болов? Ямар хобби тавь? Өөр хобби би бол саксон даамир хайртай байсан. Багасаа саксон бөмбөг сайнч тоглоддог байлаа. 23 дугаар сургуультай харийн цустай мөнхчин гэж одоо хошлогддог байлаа. Чи бүр нөгөө нэг Майкл Джордны нөгөө нэг Black Jesus гэдэг байсан гэдэг дээ шүү дээ. Тэгээд нөгөө нэг Kobe Bryant чин Black Mamba болсон шүү дээ. Чи бас Black юу юм? Одоо тэгэл Black Mongolian. Аа. Энэ сайн байсан, сайн байсан. Манай бас 10 жилийн хүүхдүүд нөгөө ангийн хүүхдүүд бол бас мэдэндээ батлан. Аа, тэгэд яг уу саксандаа бол хайртай, дуртай, хоббитой үздэг, gym аваад тоглолцдог. Гэхдээ одоо ингээд нөгөө темирхүү яг хүүхэд насндаа сайн байсан зүйл мөрөөдөл маань бас жоох ингээд хаягдчихал байнал та. Би чинь одоо 10 жил 6 дугаар ангид байхдаа Японд очиж исэн. Тэгээ Японд очоод манай тэр би тэр бүр хөдөөгийн сургуульд очсон байхгүй юу? Бүр хөдөөний сургууль. Тэгэхэд тэр хөдөөний сургуулийн би саксны багт ороод 6 дугаар ангид байхдаа шүү. Тэгээд тэр хөдөөний сургууль бүр дүүргийн аврах шүтээл авч үзээг байхад би ганцаараа тэр сургуульд орж тоглосноороо манайх хотын авраг болчихсон баг. Бүр Нагасаки хотын авраг болчихсон. Тэр манай тэр сургууль. Тэгэхээр тийм хэмжээнд би саксанд хайртай. Тэгээ саксанд сайн. Тийм хэмжээний сайн хүүхэд. Сайн байсан. Айгүй сайн байсан. Намайг бүр ингээд тэр Японд очиод тоглоход бол хүн хаач чаддгүй байсан. 3-4 хүн над дээр ирдэг. Дээрээс нь би том бийтэй. Би ч одоо ерэн жоох ингээд 14 тавтагаас шүү миний өсөлт цогцсон шүү дээ. 14 тавтаадаа юм байна. Тий, 178 см. Тэгээ юм том бийтэй 70 кг. Чи 14 тавтаадаа би 70 кг. Тэгээд ингээл нөгөөлч байхгүй явчихдаг. Ер нь тэгээд тийм айгүй сайн байсан. Тэгээд мөрөөдөл бол ерөөсөө NBA-ийн плеер болондоо л гэж мөрөөддөг. Яг үндэ жоохонд бол. NBA-ийн сагсчин болондоо гэж их мөрөөддөг байлаа. Дуучин болондоо гэж их мөрөөддөг байлаа. Ер нь жоохон тийм idealist тал руугаа их мөрөөддөг л хөөхт байсан да. Би жоохон тий хараад тахад бас урлагтай амир
хайртай, хайртай, дуртай, дуртай. Бас тэрнгүүрээ одоо юу, enjoy хийж чаддаг. Тэгэл мэн сайн гад мал тийгэр чи. Тэг каракед орвол манай хүмүүс. Тэг. Үйл үйл нь уйраа. Тэг. Энэ дэр яснас нэрээ чи бас юу яасан бэл нь штэ. Энэ зарим хүмүүс мэддэг бол тэ. Бүр хэдэн жилийн өмн юм бэ чи? Анх гэр бүлийнхээ өмнө пропоз хийсэн чи. Тэг. Одоо чи 2000 14. 14 тэ. Тэн дээр нэг John Legend-ийн All of me. Тэр чинь маа ээж амар дуртай бисээр ингэ сонсоо. Тэгвэл ээж гэсэн. Энэ амар тийм so cool, тэгсэн мөртлөө so simple song. Яагаад тэр тийм миний бүх юм чинийх, чиний бүх юм минийх ингээд нэрээс хоёр талаас ингээд нэг. Айгу ингийн юм ярьдаг шүү дээ. Тэр дуу болчих юм уу? А тэгээд өндөрлөх гэдэг юм уу? Дуулаад өндөрлөх юм ба. Үгүй шүү дээ. Би ч бас ийм асуу. Чи өндөрлмөр юм уу? За бэ чи би үгийн мартчих. Үгийн нэг сараатц. За тэгвэл төгсөлтөнд болоод хөө. За бэ чи дуулчнаа. Тий харж байна. All of lyrics. Энэ юм дээр тачи амарх шүү дээ. Tesla-гийнхан караоке дээ. Энд дэр чин караоке асуу гэдэг юм аа. Юу гэдэг лээ энэ чи? Чи нэ Apple Music аа дээ. What would I do without your smart mouth? Drawing me in and you kicking me out. Got my head spinning. No kidding, I can't pin you down. What's going on in that beautiful mind? I'm on your magical mystery ride. And I'm so dizzy. Don't know what hit me, but I'll be alright. My head's underwater, but I'm breathing fine. You're crazy and I'm out of my mind. All of me loves all of you. Love your curves and all your edges, all your perfect imperfections. Give your all to me, I'll give my all to you. You're my end and my beginning, even when I lose, I'm winning. 'Cause I give you all of me, and you give me all of you. Нэг гой дуулсангүй. Нэг гой дуулсангүй. Миний хоолой жоох юм сөөнг байгаад байгаа юм байна. Сүүлийн хэд өдөр жоох даарс юм аа. Өндөг угаа. Аа тий. Өндөгний шармаараа залхичаад гардаг байж тээ гэж. Түрүү яжих манахаас гарахаас өмнө мөстөд дринк угаа да. Тий, especially. Гэтэ вау. Thanks bro. Зүгээр. Ингээл нэг. Нэр эн чин ийм ярэмэрэн дуурч нэр дуулчихсан үг байхгүй юм шив. Энэ бол мангар тийм casual те энгийн гоё. Би чам нэг нэг гоё болч. Хуурчих жоохоо. Харин те зүг зүгээр үйлчлэнэ. Энд чинь бол хамгийн дэмжиж байгаа. Тэгээд чи хамаг нууц мус компани ярьсан шв. Харин те. Тэгээд ярьсан баярлалаа. Амар гоё юу гэж аахгүй. Энд чинь сэтгэл бас явж байна те. Хүн ингэдэг. Заримдаа нэг хүн тийм штэ чи ингэдэг интервью энэ тэнд өгөхд мэн ч гэсэн ингэдэг нэг жоохон awkward байгаа ч юм уу. Энэ муутай юм уу? Юм уус гардаггүй те. Аспны марк юм. Гэтэ ингэ найцтайгаа бас ингэ яриа явах чинь гоё юм ба шүү. Тэг өмнө нь бол ингэ нэг найцтайгаа ярьсан яриа мэрэ хийж байгаагүй учраас юу тийм албаны жоохон тийм жоохон балакч те. Бас жоохон алтны алч юм аа. Тэгээ мөнхтэн мөнхтэн шүү. Йоо. Мөнхтэн мөнхтэн. Тэгээ юу бро нөгөө нэг чи ер нь өөрийгөө одоо нэг те definition одоо чанга тодорхой describe хийвэл те одоо нэг юм ер нь ингээд ажиллаж байхад те амар competitive те шарттай те тэгээ бас юм одоо зарим хүмүүс гэдэг та нэц чинь тийм амар өнгөрөө ч юм те ингэнгүүт тэрийг одоо ер нь өөрөө юу гэж илэрхийлж тодорхойлдог чи өнгөрөө яг өнгөрөөгийн хувьд өнгөрөө гэхдээ өнгөрөө гэхээс илүүтэй зүгээр л өөртөө ихтэй өнгөрөө хүн чинь нэг ийм хүн байдаг шүү дээ миний бодлоор юу ч чадахгүй мөртлөө нэг бүхнийг чаддсан юм шиг аашилтдаг хүний доор одоо хизээч орохгүй шүү гэх нэг тийм хий хоосон нэг тийм цан харагдтай хүнийг л би бол өнгөрөө гэж үздэг а үнэхэрийн чадж байгаа юмараа тэрийгэ харуулж чаддаг тэрэндээ маш ихтэй байж чаддаг Тэгэд дээрэс нь өмнө нь ярьсан зүйл нь биелж чаддаг. Нөгөө back the talk, walk the walk гэж би байгдлаа шүү дээ, тийм. Тэгж чадж байгаа хүн бол миний хувьд өнгөрөө биш. Тэр бол зүгээр өөртөө ихтэй хүн,
чадчих байгаа хүн л гэж би боддог. Одоо ингээд би дүнгийнсээ стори хийх гээд байжлаа. Ethereum 30,000 доллар хүрлээ. Би Ethereum-ийг 1,000 доллар байхад нь 30,000 доллар хүрний харж байгаарэ гээд би зөндөө хүмүүс хэлж ирсэн. Авахыг ч зөвлөж ирсэн. Тэгээд тэгээ одоо тухайн үед би одоо өнгөрж исэн гэж санагч исэн бол тэгээд одоо энэ бол ингээд батлагдж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр би бол яг өнгөрөө биш зүгээр өөртөө ихтэй хүн хүн өөртөө ихтэй хүний чинь одоо баруунд болвол их үнэлээд өгтэй. Ажлын ярилцлаган дээр ч юм одоо компанид ажилд орох ч байгаа за тэр тусмаа шийдвэр гаргах төвшөнд ажилд орох ч юм бол өөртөө ихтэй байхаас өөр арга байхгүй. Аа харин зүүнд Азад манай Монголд болохоор жоохон ингээд яагаад гэдэг тийм иго гэж удаардаг. Гэтэ яг иго гэдэг үг орчуулад үзэх юм бол тэр чинь өөртөө ихтэй байдал гэсэн үг шүү дээ. Тэгэхээр их л иготой л гэж ярьдیں۔ өөртөө хайртай л гэж ярьдیں۔ Тэгээ өөртөө хайртай байхгүй гэдэг одоо яах вэ? Өөрийгөө ихтэй хайрлаж чиж дараа нь өөр хүнийг хайрлах чаддаг шүү дээ. Яг нэг өөрийгөө хайрлах чаддаг хүмүүс чинь худлаа өөр хүн хайрлах гад очоод ингээд гэр бүл самраад ингээд хүн амьтны амьдрал хэцүүдүүлээд хүүхдийн өлмөс үзээд тий бүсгүй хүнийг зовоогод нь шүү дээ. Би өөрийгөө ихлэ харилцсан учраас одоо гэр бүлээ яаж сайхан харилцаж гин, эхнэрээ яаж сайхан харилцаж гин, тэ? Гэр бүлээ авч явж гин гэдэг чинь бас нэг өөр л байгаа байхгүй. Тэгэхээр өөртөө хайртай, өөртөө итгэлтэй байх тэрэнд бол ямар ч буруу зүйл байхгүй. Аа. Тэрийг бол буруу шааж хилж байгаа хүмүүс бол угаасаа ихэвчлэн надаас мяал гарууд байд. Ер нь надаас мяа гарууд намайг мулдсан шүү дээ. Тэ. Тэгэхээр нөгөө тэр надаас 100 гаруудын одоо муулагч гэдэг юм уу нам гисэн шиг дээр хийх юм бол надад нэг одоо нэгч нөлөө үзүүлдэггүй би тоодөгчгүй тэгээд одоо тэд нар одоо хин чи мэдхгүй штэ тийм ээ don't even тийм л байд штэ тэгэхээр тэр нэг би ингэж боддош нэг амьдралын стейж байдаг тий чи одоо бол яг тэр хүмүүс хизээч одоо энэ стейж дээр ч юм уу ирээгүй болохоор тий they would never realize те ингээд хизээч аа тэглэж тэгээ одоо нас яваад яг угаасаа өсвөр наснд байхад хүн юу гэж хэлэхээ бол илүү чухал байдаг байсан. Одоо бол тэгээд хинт юу гэж хэлэх надад ямарч батлах байхгүй л шүү. Аль болох өөрөөсөө илүү мундаг хүмүүсээс үг сонсчих юмсан. Аль болох өөрөөсөө илүү мундаг хүмүүстэй одоо холбоо тогтоох юмсан, найзлах юмсан гэж бодож явж байхад тэр надаас доогор байгаа гарууд намайг юу гэж ярих надад ямарч батлах байхгүй. Мен чамаас ахад нэг асуу. Одоо тэ ингээл хүмүүсээс амар их олон те одоо ингээл үзе ядагч жилээ. Тийм үү same time ч амар их олон appreciation те талархал. Монголоор. За маш их талархал. Хажуугаар нь бас те хүмүүсээс үзе ядагдчих байна. Хажуугаар нь хүмүүсээс амар их үзе ядагдчих байна. Тэгээд яг адилхан цаг дээр бас амар их талархал хүлээж авч байгаа тийм. Тэгэхээр одоо би нэг юм асуултсан хөхгүй тань л та. Гэтэ одоо үзе ядалт нь багассан бэлээ. Тэгэхээр одоо ч нөгөө цаг хугацааны ирэхээр ингээд би нэг юмда тууштай байгаад нөгөөтгөө ингээд харуулад за ашиг шим хүрт хүмүүс нь хүртээд ингээд тэртээ тэргүй ингээд цаг хугацааны ирэхээр ингээд үнэн худлаачин шүүгдээд ингээд ирэхлээр одоо үзе ядалт нь угаасаа багассан бэлээ. Нөгөө нэг чамаг яг өмнө нь яг ингээд early stage дээр эхэлж байгаа чинь яг нэг ингээд үзеэдсэн ч юм уу чамд ингээд нэг хамгийн worst feedback юу байсан бэ? Юу ч байгаагүй шүү. Надад өөртөө юу ч нөлөөлдөггүй шүү. Зүгээр хаяатаа миний дургу өрөөд тэнд хариу өгдөг байсан. Гэхдээ хариу өгөхдөө би үгүй ядагчд минь та нар намайг харж гин үү гэдэг байдлаар би хариу өгдөг байсан. Одоо юу гэдэг 1100 долларын гутлаа гаргаж ирэнгүүтээ ингээ уцаар ярьж байгаа юм шиг зурмур тавьж байл тээ. Жаахан тэгж нөгөөдөлөө өдсөн байдлаар хариу өгдөг байсан. Сарказмтай л байсан. Тийм сарказмтай. Одоо бол бүр тоохооч байсан. Тэглээч үгүй ядаад байдаг хүмүүс энэ ч багассан байна. Сүүл рүүгээ үгүй ядаад байдаг байсан хүмүүс нь өөрсдөө одоо бас өнгөрөөд хэлчих шүтэж эхэлсэн байна. Тэгээ үгүй ядаад байсан хүмүүс нь тэгээд одоо хүлэн зөвшөөрсөн байна гэдэг нь илүү зөв үг юм болоо та. Тэгэхээр яахаа үгүй ядагчд гэдэг хүмүүс чинь үл итгэгчд л байдсан шүү дээ. Намайг одоо худлаа гар байна гэсэн үгнээс танддсан шүү дээ. Түүнээс болвол эн чинь зүгээр амжилттай сайхан яваад байгаа үгүй ядаад тань гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр нэг бол атархагчд байна. Нэг бол одоо үл итгэгчд байна. Яахаа нөгөө талаар бас нэг юм юу байна л та. Нэг юм миний дор орчихгүй юм шүү гэсэн жинхэн нөгөө иго нөгөө худлаа иготой одоо найз нөхдөөс бас байна тий. Тэр хүмүүс чинь тэгэл бас л цаг хугацааны ирэхээр ингээл за одоо ивч ярих хөвтэй л гээл эхэлсэн л та. Тэгэхээр тэгээд ч одоо тэр хүмүүсийн тэгж хүлээж авахсан ч надад угаасаа анханасаа ч падли байгаагүй одоо ч нэг падли байдаггүй өөрийнхөө амьдралыг амьдрал явчихын цаг хугацааны ирэхээр тэгэл хинэн үнэн зөв худлаа юу үнэн зөв үү буруу юу гэдэг шүүгдэг дээр л ирдэ юм чинь тэгэл
мөнх чинь байсаар байсан, байсаар байсан, байна одоо байсаар байх ч болно тэгэл. Тийм л байна да. Тэгэд саний юутай үргэлжлүүлээ ярингууд одоо чи тэ өөрийн мэдлгүй ч юм уу мөнх чинь бас ингээд одоо айгүй их тэ тусламжинд ч юм уу тэ ханд өөх ч юм уу зөв үн байх юм бол чи дэмждэг тэ. Тэгэнгүүт яг өөрийн мэдлгүй ч юм уу ямар нэгэн байдлаар хүнд амар их тусалснаа сүулт нь ингээд хин нэгнээс мэдчих ч юм уу тэр хүнээс иржсэн тэр сэтгэлийг угалцсан. Одоо чи үх гэд мухас сэтгэл юм уу сайхан сэтгэл юм уу? Аа сэтгэл. Хинийн амьдралд импакт үзүүлсэн ч юм уу? За нэг тийм ер нь нэг тийм сайхан сэтгэл хүлээж авч байгаагүй яг үнэндээ. Ялангуяа монголчууд руу бол тэгээд тухайн үедээ баярлалаа л гэдэг нь тэгээд алга болчихсон шүү дээ. Дараа нь тэгээд яасан ийсэн сураг ажгаа хилдэггүй буцаж ингэж ер нь аягны хариу өдөртөө ахтны хариу жилдэл гэж үг байдаг. Би бол нэг аягаар туслаад байдгүй баг ахтаар л тусалдаг хүн шүү дээ. Тэгэхэд хариу барьдаг хүмүүс бол их цөөхөн. Тэгэхээр одоо бас ер нь жоохон хандив өрөхөөс илүүтэй бүр ойр дотны хүмүүс найс нөхөдөө ч гэсэндэ туслахаа бол ер нь жоохон гар татаад эхэлсэн. Ягаад тэгэхээр зүгээр нэг одоо эн чинь хүн ингээд би одоо ингээд өөрийн найс нөхөдөө нэг одоо хүүгүү 100,000 доллар зээлгэж үт юм а тий. Тэр чи одоо Монгол 30 сая төгрөг ингээд хүүгүү маяг өгч хүн ховортоо банк ч өгөхгүй шүү дээ. Тэгэхэд дараа нэг хоолонд оруулна хоолонд оруулна гэж алга болдог мөрдөг хүн тийм худлаа ярьдаг тохиол зөндөл гардаг. Тэгэхээр тэр болгон дээр чи ингээд disappointed болохгүй юу ингээд урам хугарна гэж ярьдаг тийм ээ. Урам хугарна гэж тий. Тэгээд тийм зөндөө болж исэн. Ер нь бол Монголд бол нэг тийм туслаад амар гоё сэтгэлтэй үлдэж исэн зүйл бол байхгүй. Яг го ганц юм нь би нөгөө ич хэдийн оронд бол байн ханд өгдөг сарвалгаа. Тэгээд ич хэдийн орны одоо бүтээн босголт тэр яг бодит үр дүн харахаар л их сайхан байдаг та. Энд бас би одоо ингэсэн шүү дээ гэж бодохоор тэгээд ер нь ихтэй хүнд туслахтаа бас хариу нэхэж туслана гэдэг чинь бас муухай л та. Нэг өөрийгөө нэг гоё филинг авах гэт ч юм өөртөө нэг сайхан санагдах гэт тэгж хариу нэхэж туслана гэдэг бол бас муухай. Тэгэр ер нь зүгээр хариу нэхэхгүй тусалчдаг. Гэхдээ тэндээс бол нэг тийм сайхан мэдрэмжүүд бол нэг авч байгаагүй. Яг нь мэдээж баярлаа гэх нь баярлаа гэж л байдаг. Тэгээд тэгээ хүмүүс бас одоо би 2020 онд гэхэд чинь зүгээр л Монголд ч тээ зөвхөн Монголд би хандив тусламж өгсөн мөнгө ингээд 100 сая гараа авчиж байгаа байхгүй. Тэгэхэд ямар улсын хурлын гишүүн, ямар бизнесмен 100 сая төгрөг хандивлаад байна тийм шүү дээ. Тэгэхээр би бол яг нь тэгээд үргэлжлүүлээ танд өгөх юм өгөөл явна. Гэхдээ өмнөхшгөө нэг тэгэж их болол өгөхөө бол байсан. Тэгээ нэгдүгээрт хоёрдугаарт одоо бас чи өөрийнхөө амьдралын проблемыг асуудлыг өөрсдөө шийдэлтэй тийм ээ. Ингээл хүн болгонд асуудалтай, хүн болгонд проблемтэй тэгэл проблем гарсан болгон дээр ингээд хандив цуглуулдаг нэг юм сошиал медиа дээр давлгаалдаг юм ингээд сүүл рүү бүр замаа алдаад эхэлж байгаа юм. Тэгээ хамгийн сүүл төр нэг батцаа гэдэг нэг нөгөө хавдрын одоо survivor тийм ээ. Хавдрыг давж гарсан залууд би тухайн үед одоо айныг нь маш их дэмжээл. Тэгэл бас мөнгөнд тусламж нэлээд сайн өгчсэн. Дараа нь тэр залуу чинь намайг бүр өөрөө бүр ингээд нөгөө нэг юм болсон чинь намайг муулаад Facebook дээр пост мост бичсэн. Тэгэл Yeah, тэгэхээр болвол ер нь бол хүн яг нөгөө зовж зүдэрч явсан үеэ бол мартдсан байлээ. Хин тусалсныг бол маш амархан мартдаг учраас нэг бас тэгж хүнд гараа сунгадах нь ер нь жоохон ховрхон болсон доо гэж тээ. Тэгээ бас юу л да яг одоо төсөлд ингээ хэлэхэд бол тэгээ бас хүний тэрийг мартна гэдэг би хөвөн талаас ч гэсэн аль болох юм хариуцлагатай. Тэгээд хийсэндээ үрдэг. Тэгээд буцаагаад хин нэгний надад тусалж исэн бол аль болох мартахгүй тий. Би өөрөө бол тийм юм байхгүй. Хизээч хүний тусыг мартахгүй. Хүн надад нэг жоохон тус хүргэсэн байхад би заавал хариуг нь барьдаг ч юм уу. Эсвэл нэг хүн намайг хоолонд оруулсан байхад би дараа нь заавал хоолонд оруулдаг ч юм уу. Эсвэл заавал би гэртеэ өрдөг ч юм. Яг энэ бол нөгөө нэг барууны зам бахал та. Нөгөө баруунд бид нэг ингээд олон жил амьдраад ягаад Америк чинь тэр тал дээр айгүй сайн штэ. Би нэг зүйл дээр тусалсан байхад дараа нь над дээр нэг кофе бариад ороод ирдэг ч юм уу. Тэр нөгөө одоо хоёр хүний хоорондох одоо харилцааны гүүр гэдэг зүйлийг хадгалж үлдэхтэй маш сайн. Одоо адгийн наазах нэг баяраар ингээд нөгөө шинэ жилийн мэнд үргээг карт явуулчихдаг тий. Thank you note шүү дээ. А манай монголчууд болохоор ихэнхдээ яа гэвэл хэрэг болохоор залгаад мөнгө зээлгэжлэгдэж шүү дээ. Тэгэхээр тэр нэг гүүрийг авч үлдэж чаддаггүй зам байна. Яг соёлонд ч байт юм уу мэдхгүй. Тэгээд
Ер нь бол би бол ингэж л боддог. Надад хэрэгтэй хүн бол цөөхөн. Би хэрэгтэй хүмүүс маш олон. Гэтэл би хэрэгтэй байгаа хүмүүс нөгөө гүрээ нураагаддаг. Тэгэхээр тэр гүрээ бас хатгалж үлдэх юм тол бас хичээж явах хэрэгтэй. Тийм ээ. Relationship гэдэг чинь айгүйч хөөс тээ. Тий, хоёр хүний харилцаа гэдэг чинь жоохон юм дээр л тогтдог. Тий, ер нь ингээд одоо юм уншаал ч юм уу ингээд тий, бидний настай биш ч гэсэн ингээд ер нь ингээд амьдралын жоохон жоохон experience та болоод ирэхэд ер нь нэг нэгнийгээ ойр дотны хүмүүсээ хайрлж, хүндэлж, follow up хийж тээ. Найз нөхдийн тэр одоо нөгөө нэг харилцааг нэмдэг нэж зүгээр нэг үнэхээр чи жинхэнэ найз бол тэрийг яг ингээд гоё ингээд нөгөө нэг Ямиг ингээд юу нэг арчлахгүй бол муухай л байна шүү дээ. Машин аж уухгүй бол тэрнтэй л ер нь адилхан концепт л дээ. Тий. За. Тэгээд би ингэж боддог байхгүй амьдралыг тий нэг юм амьдрал гэдэг чинь өөрөө нэг юм том прожект байгаа тий. Тэрнийг бид нэг ингээд одоо чи өөрөө киноор ярих юм бол бид нэг ингээд яг өөрсдийнхөө амьдралаар кино хийгээл явж байгаа юм тий. Тэнгүүд одоо мөнгө чинь бас ингээд яг хөвгөн талаас мэрэгжил талаас карьер талаас ч юм уу тий ингээд success болсон миллионер гэдэг бол бас тэр бол хүнд ингээд бас амархан болчих зүйл биш те. Тэгэхэд same time чи гэр бүлээ бас болгоцсон. Би эхлэхдээ те father of three гэдэг. Тэгэнгүүт чи 3 хүүхдээ. Аав гэдэг чинь бас big respect. Амар том юм баах те. Even манай ээж 2 хүүхдээ би ихтэй тэгэнгүүт чи ингээд би одоо найзуудтайгаа тэгж боддог байхгүй. Багаахтаа би ингээл те чингүүл ингүүл яасан ингээл ингээд бас ингээ өөрийнхөө үзэл бодлыг хэлдэг байсан найз. 2 3 хүүхэд болчоор би одоо хүүхэдтэй биш болж амжааг байгаа. Тэнгүүт чи нэг юм цаанаас хүн дитэмс би 3 хүний хүүхдийн аавд одоо би юу хэлэх вэ те. Тэнгүүт чи бас тэдэр чинь амар том үүрэг хариуцлага миний мэдхгүй маш олон зүйлийг мэдчихэж байгаа. Мэдэрхгүй маш олон зүйлийг мэдэрч байгаа те. Тэнгүүт мань бас ингээд яг ингээд зур үнийг хэлэхэд бас ингээд хажууд нь амар тохирхтой байхгүй. Ганцхан чи өөрөө successful одоо яваагүй. Гэр бүл гэдгийг тий, бас ингээд мундаг авч явж байгаа төсөлд нь яг ингээд юу ямаар юм л та. Чамаас одоо танаа тий, гэр бүлийн тийм аз жаргалын жорыг чи нэг гоё ингээд найрлага тий. Найрлагыг одоо чи яаж describe хиймээр вэ? Найрлага. Манай гэр бүлд бол хин нэг нь давуу ирэх бол идэлтгүй. Ялангуяа одоо эхнэр битүүрийн харилцаанд эрэгтэй эмэгтэй харилцаанд Монголд бол нэг бол одоо эрэгтэй давмгаа эсвэл одоо эмэгтэй давмгаа нэг тийм нэг тал руугаа хазаасаа харилцаа их байдаг шүү дээ. Битүүрийн хувьд бол бүх юм эрэгтэйгш байдаг. За одоо би жишээ манай эхнэр одоохондоо бол нөгөө жоохон хүүхдүүдтэй уулзраас дээрэс нь жоохон хүүхдүүд ээжтэйгээ өсөж төрнөх шиг сайн хүмүүжил байдаггүй гэдэгт итгэдэг учраас одоо хүүхдээ хараад гэртээ очиод тэгэхэд би эхнэрээ цалинжуулдаг. За тэрийг бол ингээл хүмүүс шин шидээр хүлээж авал муулах нь болоо сайлхан сайлсан. Тэр бол надад ямарч байдал явахгүй. Ямар ч байсан манай эхнэр бол өглөөнөөс орой хүртэл хөдөлмөр эрхэлж байгаа. Тэр хөдөлмөрийг нь би үнэлээд одоо бас өндөр цалингаар цалинжуулдаг. Тэрийг өөртөө одоо зарцуулдаг, надад бэлгэсэлт авч өгдөг. Ер нь өөрийнх нь тэр чинь санхүү юм гэсэн үг шүү дээ. Гэх мэтчлэн ингээд ерөөсөө нэг тийм аль нэг нь давуу их хэдэлдэггүй байхгүй юу? Бид хоёр адилхан одоо хоёр талт байгаа юм чинь дандаа альгуу асуудал дээр альваа амьдралын зүйл дээр дандаа дундаа уулзаж альваа ингээд шийдвэрлэж идэг. Тийм. Тэгэхээр нөгөө татарын дундар гардаг шүү дээ. Намаа гомдонгуутал чи инэ гэж, чамаа гомдонгуутал би инэ гэж ингээд эргээд бодоход энэ бүхэн хайр юм байж би биэндээ хайртай эргэжтэй эмэгтэй хоёр найз. Тэгэхээр яг нэг тиймэрхүү философи төр энэ бидний амьдралын баглаас явагддаг. Хүүхдүүдээрээ ч гэсэндээ хизээч би хүүхдэд чи инг тэг гэж одоо тушаасан, захирсан байдлаар хүмүүжүүлдэггүй. Миний хүүх, миний хүү ингийг хүсэж гэнэ үү, тэхийг хүсэж гэнэ үү, чи амар байна. Чи юу бодож байна? Одоо манай охин 7 настай, би дандаа охиныхоо үзэл бодол, тэр санааг бол баян асууж идэг. Миний охин одоо аав нь тэгж бодож чи амар байна. Тэгэл одоо бид нэр дараагийн гадаад орн руугаа явхаа хүртэл аялахаа хүртэл охиноос асууд. Чи энэ юу одоо Дубай руу явахтаа бол би бас асуусан. Бид нарт ингэ сонголт байна миний охин. Япон руу явах уу, Дубай руу явах уу? Чи аав нь чамд энэ Дубайн энэ YouTube видео үзүүлээ. Дубайн танилцуулга дараа нь би чамд Японыг үзүүлээ. Чи аль руу явмаар байна гэд ингээд тэр хүүхдийн санал бодлыг багаас нь хүртэл сонсоод ин гэхээр тэр хүүхд бол маш өөртөө ихтэй. Дээрэс нь одоо I matter буюу би бол бас нэг энэ гэр бүлийн гишүүн юм байна. Би бол чухал хүн юм байна гэдгээ мэдэрч ойлгож өсөх хэрэггүй. Тэгсэн хүн том болоод ирээдүйд хизээч нэг гарын шүүсийг гаргаад нэг
тэ хүний дардлалд ороод амьдрэх гэж байхгүй. Тэгэхээр манай гэр бүлт бол бүхэн тэгш хэрэгтэй, эрх чөлөөтэй, үжил бодлоо чөлөөтэй илэрхийлдэг, хилдэг. Тэгээд их гоё тийм тайван амглан гэр бүл байхыг хичээдэг шүү дээ. Тэгээ аль нэг хүн нь илүү их хэтлээд давмгаа загнаад байдаггүй. Тэгэхээр тэгэл тэр бол магадгүй манай гэр бүлийн аз жаргалч оруулах юм. Тий. Айгуу гоё. Тэгээ манай эхнэр бол бит хоёр одоо аль альнд нь бол эрх чөлөөг нь бол бүрэн гүйцэд олгодог. Тий. Манай эхнэр гарч ивэн айзуудтайгаа гараа шоудаад уулзсан уу барьна уу. Тэр бол бүчлөөтэй хизээч бүр тий. А би бол бас хизээтэй гараад ороод яваад ингээд ийш тийшээ яваад ажил төрөл хуралц цуглаа бизнес найз нөхөд гэл ингээд явход бол хизээч намайг одоо болч гэдэг юм уу тэгэж бол ярьж байгаагүй. Тэгэхээр тэр хүн чинь өөрөө байглаасаа цаанаасаа нэг юм либерашн буюу одоо эрхчлөө дуртай юм байхгүй. Тэгэхээр тэр хүний эрхчлөөг хүндэлж эрхчлөөг нь олгоод дундаа уулзаж ингэж компромайс хийх буюу аль нэг нь ингэж нөгөө талаасаа золиос гаргаж ингэж дундаа уулзаж явахгүй бол нэг нь нэг хүнийхээ эрхчлөөг боогод эсвэл нөгөөтгөн эрхчлөөгөө ингээ боолгуулад тэгэж амьдрдаг тэр одоо амьдрал хосуудын харилцаа бол зүгээр токсик. Одоо би ингээд харж байхад одоо нөхөр гарахгүй байна. Эсвэл эхнэр гарахгүй байна гэхэл тэ. Эсвэл нэг юм нөхрөөсөө бүх юм нь хамааралтай. Эсвэл эхнэрээсээ бүх юм нь хамааралтай. Тийм амьдрал бол надад үнэхээр юм бас гонигтал санагддаг. Тэгэхээр хүн чинь би ч өөрөө бас их хэрэгчлөөтэй хүн л дээ. Тэгэхээр бас манай хүн ч гэсэн тэрийг маш сайн ойлгодог. Тийм л байна. Барууны оронд байгаа их хэрэгчлөөтэй хүмүүс шүү дээ. Тэгээ хүний ер нь үзэл бодол те хүний энэ одоо нэг зон гэж яриад байгаа шүү дээ. Энэ бас өөрийн орчин бол амар гоё. Айгу зүү. Тэгээд бас хүмүүс одоо өлгөр дүрэл болохоор жишээ ярьлаа л дээ. Одоо ингээд хүмүүс их аялдаг болж байна те. Тэгэхэд гэр бүлийнхаа гişүүн болгоны үзэл бодлыг сонсоод тэгээд тэр хүмүүс хүслээр тэр хүмүүсийн хүслээр тий бүгдийн ингэж байгаа тий файнал хийсэн шүү дээ бүгдээ гэр бүл олохын саналаар олохын саналаар гэдэг шиг тий тэгээд маш гоёор тайлбарлалаа бас миний бодлоор их гоё тийм casual яриа боллоо тэгээд ерөнхийдөө энэ үргэлээ тий айгүй гоё яриа боллоо үндэрлийн wrap up хийдэ сүүлийн яа бро тий сүүлийн үчиг чамдвал тэгээд гоё л подкаст боллоо айгүй гоё чөлөөтэй гэсэн шидний юмны талаар ярьлаа тэгээд одоо юу хэлэх вэ? Гоё подкаст одоо сайн зөндөл юм ярьчлаа. Тэгээд зөв миний хэлэх дуртай үг байдаг. Тэр нь юу гэхээр чи хязгаарч бууж өгөхгүй байх юм бол ямарваа нэг үр дүнд заавал хүрдгээл гэж одоо хэлээ. Тэгээд it's all about mindset guys. It's all about the mindset. Хүн тархиндаа юу бодож төлөвлөж одоо гүйцэлдүүл чадна тэрийгэ бол хүн хийж чаддаг л байхгүй. Тэгэхээр би чинь эсвэл сэтгэл зүй чинь мохоод ядарч иж болно гэтэл чи энэ өөрийнхөө тарих өөрийнхөө бодол хүслийг контролтож өөрийгөө урамшуулж тууштай байждаг юм бол хүрхгүй чадахгүй зүйл гэж байхгүй байхаа л гэж боддог шүү дээ. Тэгээ. Тэгээ бас нэг зүйл нь success буюу амжилт гэдэг зүйл одоо opportunity meets preparation гэж их энэ мундаг хүмүүс хэлтгэлтэй. Opportunity гэдэг нь одоо аз завшаан, одоо боломж, preparation буюу бэлэн байдал, бэлтгэлтэй байдал хоёр нийлгэрэ амжилт болдог гэж. Тэгэхээр бас нэг тийм үгийг бас хэлмээр байна. Тэгээд энэ подкаст өндөрлөе дөө. All right. Cheers bro. Thank you. Cheers. Гоё подкаст боллоо. Hi guys. Peace out.